За, өнөөдөр контент их онцлогтой байгаа. Бараг ярилцлага биш, бараг хичээл гэж хэлж болмоор. Хичээл хийж байгаа хүн энэ 40 блокноос өөрт нь яг аль аль нь байна гэдгийг чеклж аваад тэгээд яг тэр блокуудаа тайлвал маш үр дүнтэй мэр гэж бодсон. За, орлого нэмэгдүүлэхгүй, амжилтанд хүрэхгүй хойш чангаадаг мөнгөний блокийн 40 шалтгаан. За, нэгдүгээрх нь үргэлж бусдад зовлонгоо ярьж байдаг. Өөрийн амьдралдаа сэтгэл дундуур байгаагаа бусадтай дандаа хуваалцах гээд байдаг тий. Энэ хүмүүсийн тархи маань ихэвчлэн юун дээр фокуслж байгаа вэ гэхээр өөрийгөө амжилтанд хүрч чадахгүй гэж мэдрэх. Сайн сайхан хүрч чадахгүй, мөрөөдөлдөө хүрч чадахгүй юм шигээр мэдрэх. Боломжтой зүйлийг хүртэл боломжгүй болгож яриад байдаг байхгүй юу? Жоохон ингээ ажил эхлүүлээ тгий гэхээр нөгөө сөрөг талыг яриад. Энэ хүмүүсийн дотоод нөгөө итгэл доогуур байна. Бүр ингээд хүлээн зөвшөөрсөн. За, ард иргэд худалдан авах чадваргүй. Нийгэм эдийн засаг мөнгөгүй. Улс орон болохгүй байгаа гэдэг ойлголт далд ухамсарт байх юм бол мөнгө олох том блок байна гэсэн үг. Олон хүн. Миний бүр таньдаг хүнд яг энэ гэсэн. Тэгэхээр энэ хүмүүс шүү дээ өөрсдөө үйлдэл авъя хий гэхэд нөгөө талаас миний хийсэн зүйлийг хүмүүс авах уу гэдэг итгэл байхгүй гэхээр За, сайн байцгаана уу? Өнөөдрийн үзэж байгаа энэ өдрийн мэндийг танд хүргэе. За, өнөөдөр Жайна багш бид хоёр мөнгөний блокийн за өнөөдрийн контент их онцлогтой байгаа. Бараг ярилцлага биш, бараг хичээл гэж хэлж болмоор мөнгөний блокийн сургалтын бараг хичээл гэж ойлгож болно. За, тэгэхээр мөнгөний блокийн ер нь маш олон ийм төрлүүд байдаг те багш. Бараг задлуул энэ чинь нэлээн олон болдог. Гэхдээ миний яг ингэ бичиж авснаар бол одоо 40 блок байгаа байхгүй юу? Таны нөгөө хичээл дундаас. Тэгээд энийг би ингээд шууд задлаад ярьчих гэж бодсон. Яагаад гэхээр хүн хичээл хийж байгаа хүн энэ 40 блокноос өөрт нь яг аль аль нь байна гэдгийг чеклж аваад тэгээд яг тэр блокуудаа тайлвал маш үр дүнтэй байна гэж бодсон. За, тэгээ би энэ мөнгөний блокийн 40 блокосоос надаа бараг 20 бараг блок байсан байх аа. Нэлээд л олон блок байсан. Тэгээд нөгөө нэг олон блок тайлах те арга техникээр бас нэлээд хэдэн блок өөрчилсөн. Тэгээд ер нь одоо ч гэсэн тайлах хэвээр блок зөндөө байгаа даа. Тэгээ танаас би бас асуугаад явъя. Тэгээ өөр дээр бас ямархуу байдлаар тайлсан тухайгаа ярилцаад явчих те. Тэгээ шууд энэ 40 блокоо чеклээд л явчих гэж бодоод. За, хамгийн их дээрх нь за ингээд гарчгаас нь эхэлж орлого нэмэгдүүлэхгүй, амжилтанд хүрэхгүй хойш чангаадаг мөнгөний блокийн 40 шалтгаан. За, нэгдүгээрх нь үргэлж бусдад зовлонгоо ярьж байдаг. Өөрийн амьдралдаа сэтгэл дундуур байгаагаа бусадтай дандаа хуваалцах гээд байдаг те. Дандаа ингээд нэг хүмүүст ингээд өөрийнхөө одоо болохгүй байгаа юмаа хүртэл ингээд яриад л яваад байдаг. Гин энэ нэг мөнгөний нэг нэгдүгээр за нэг блокийн шинж тэмдэг гэж байна л да. Та энэ дээр нэг тайлбар өгөөч тий. За, өөрийнхөө зовлонгоо дандаа хуваалцаж явж идэх хүмүүс байдаг. Энэ хүмүүсийн тархи маань ихэвчлэн юун дээр фокуслж байгаа вэ гэхээр өөрийгөө өрөвддөг, өөрийн амьдралыг болж бүтэхгүй байгаа зүйлийг өөрөөс минь болж ийн гэдгийг ойлгодоггүй. Эргэн тойрны байгаа байдал те бусад хүмүүс надад туслахгүй байна. Жоохон ч гэсэн тэр намайг дэмжчихсэн бол би ингээ урагшаа явах байсан гэх мэтчлэн ингээ яваад идэг. Гэтэл яг үнэндээ энэ бол тэр хүний бодож байгаа шиг биш, өөрөөс нь 100% хамаардаг зүйл. Энэ хүмүүсийн сэтгэл зүйд нь юу байдаг вэ гэхээр сэтгэл ханамжгүй байдал. Сэтгэл ханамжгүй байдал маань яаж үүсдэг вэ гэхээр бүр ингээд багасаа үүссэн байдаг. Ээжээсээ одоо ихэвчлэн өөртөө одоо ингээд траума хэлбэрээр суулгаж авсан байдаг. Ээжээс ирсэн. Ихэвчлэн ээжээсээ авдаг. Хэрвээ ээж нь амьдрал дээр сэтгэл ханамжгүй бол хүүхэд нь ээжийн одоо сэтгэл зүйг ингээ хуулбарлах ч юм уу те ээжийн тэр хуулбарлаад авсан тэр сэтгэл зүйгээр энэ ертөнцийг хараад багасаа тэр нэг эргээд юу болчдөг вэ гэхээр тархинд нь бүр кодлогдоод эргээд яг тэр өнцгөөрөө энэ оршихуй ертөнцөд ингээд тэр тусгалаараа л ойлгож харж байдаг. За, аливаа юмныхаа хамгийн түрүүнд нь юуг нь ажиглаж хардаг вэ гэхээр болохгүй байгаа зүйлийг. Хамгийн түрүүнд өөрийнхөө зовж байгаа дээр анхаардаг. Харин тэр зүйлийг яаж даван гаргах уу? Яаж урагшлах уу гэдэг дээр ерөөсөө фокуслж чаддаггүй. Тийм. Тэгэхээр ерөөсөө би. Зовж гин, би ингээд хэцүү байна миний амьдрал гэдгийг бусдад очиж ойлгуулж байгаа зорилго нь юу байдаг вэ гэхээр бусад хүмүүс өөрийг нь ойлгож те өөрийг нь мэдэрж байгаа зүйлийг тэр хүмүүст ойлгуулснаар а энэ хүн намайг ойлгож байгаа шүү гэдэг нөгөө хайр мэдрэх гэдэг. Яг энэ цаана юутай шууд холбоотой вэ гэхээр би сая ээж гэж хэлсэн те. Ээжийн хайртай шууд холбоотой байдаг байхгүй юу? Ээж хүн хүүхэддээ хайраар өсгөдөг те. Хэрвээ ээж хүн өөртөө хайргүй тэ өөртөө сэтгэл ханамжгүй бол энэ хайрын энерги нь ингээд цээж нь ингээд хоосон байдаг учраас хүүхэддээ нөгөө тэр хайрыг өгч чаддаггүй. Яг гэвэл ээж өөртөө сэтгэл дундуур байгаа учраас хүүхэд ч гэсэн сэтгэл дундуур байдалтай байдаг. Тэгэхээр ийм нэг нарийн холбооноосоо болоод энэ нэг сэтгэл зүйн мэдрэмжүүдээсээ болоод тархи маань тэ аливаа зүйлийг өөрийн зовлон болж байгаа бэрхшээлийг хуваалцах байдлаар яваад байдаг. А гэтэл мөнгө олох боломж, потенциал, хүч тэр хүнд байж л байдаг. Тэрийг яаж хэрэгжүүлж, яаж одоо урагшилж сайхан амьдрах уу гэдэг дээр фокуслахгүй байгаа. За, ойлголоо. Тэгэхээр би нэг яг ингэж чеклж энэ яг иймэрхүү хүмүүс миний амьдралын кейс дээр байдаг л даа. Тэгээл утсаар яриад, зовлонгоо яриад яваад байдаг нөгөө амжилтан дээр фокуслах байна гэсэн үг тий. Тэгэхээр энэ бол нэг төрлийн мөнгөний блок юм байна шүү манайхан. Шийдэл дээр фокуслах. Шийдэл дээр фокуслахгүй тий. Өөрийнхөө зовж байгаа юман дээр илүү анхаарад тэрийг илүү мэдрээд улам тэрийгээ төвөрлөөд тэр дотроо л амьдраад тэрийгээ хуваалцаж явж байгаа. Цаадах яг гүний зорилго нь юу гэдэг вэ гэхээр бусад хүмүүс намайг ойлгож дэмжээсэй. Яагаад бусдаас дэмжлэг ойлголт хүсээд байгаа юм бэ? Тэгэхээр нэг дутуу мэдрэмж байгаад байгаа. Тэр нь юу вэ гэхээр хайр. За, мөнгөний блокийн 40 шалтгааны нэгдүгээр сая бид хоёр ярилцлаа. Бас нэлээн ойлголтыг авсан байх гэж бодож байна. За, хоёрдугаар блок гэнэ. Мөнгөний блокны шинж тэмдэг. За, өөрийгөө өөрийн байгаа зүйлдээ бага ч гэсэн талархах сэтгэлгүй ханддаг. Тэгээд тэлэлт явагддаггүй те. Аливаа юмдаа байгаа жоохон зүйлдээ ч гэсэн тийм ямар нэгэн байдлаар сэтгэл ханамжгүй, талархах сэтгэлгүй байдаг. Энэ өөрөө бас нэг төрлийн мөнгөний блок гэж тэмдэглэсэн байна тий. Та энийг жоохон тайлбарлах. За, хүн өөрийнхөө те өнөөдрийн амьдралын оршихуй ертөнцөд ирсэн өөрийнхөө хувь заяандаа те талархах мөн өөрийн хийж байгаа үйлдэл, өөрөөсөө гарч байгаа энерги, потенциал, бодол энэ бүхнээс бид нар бодол санаа болон сэтгэлийн хүчээр ажлаа хийж байгаа шүү дээ. Бодохгүйгээр хэн ч ажлаа хийхгүй те бодож хийж гин, шийдвэр гаргаж гин. Энэ болгон дээр бүтээсэн бидний жоохон ч гэсэн энэ амьдралын сайн сайхан зүйл дээр чин сэтгэлээсээ талархах механизм маань тархинд бол тэ одоо жишээ нь тэр аз жаргалын гормонуудыг ялгаруулад улам мөнгө олох ёстой юм байна, амжилттай амьдралыг бүтээх ёстой юм байна гэдэг мотивацийг ингээ авдаг хүн. Улам ингээд урагшлах ёстой юм байна гэж. Жишээлбэл би мөнгө олоод ч юм уу те ямарваа нэгэн өөртөө хэрэгтэй эд зүйлийг худалдан авч байгаа үедээ тэрэндээ үнэхээр талархаж байна гэдэг чинь өөрийн одоо энэ байгаа байдал те ингэж төрсөндөө талархаж байгаатай адил байхгүй юу. Тэгснээрээ тархи те зүрх сэтгэл ойлгохдоо аа энэ зүйлээс би улам ингээд гоё талархлын мэдрэмж авч байгаа болохоор энэ бол хамгийн сайн зүйл учраас улам урагшлая. Улам энэ зүйл дээр төвлөрье гээд хүн илүү зүйл дээр төвлөрөхгүй хийж байгаа зүйл дээр илүү ингээд одоо анхаарлаа өгөөд илүү урагшилдаг байхгүй юу? Яг үнэн. Хүний нөгөө далд ухамсар илүү потенциалтай ажиллаж ажиллана. А талархахгүй улам ингээд өөрийгөө шийтгээд буруутгаад тэ сэтгэл дундуур байдал чинь өөрөө далд ухамсрын тэр хүчийг ашиглах боломжгүй болгодог тий дарангуйлдаг, өөр өөрийгөө урам зориггүй болгодог, газаадаг, блоклдог, блоклдог, улмаар ингээ гутралд оруулдаг ийм сөрөг талтай. Энэ бүр яг үнэн багшаа. Энэ дээр одоо мөнгөний блокс тайлах сургалтын дээр нөгөө байгаа ш талархах механизм тий. Гэхдээ энэ талархах чинь бас тодорхой хэмжээний техниктэй гэсэн юм байна лээ. Тэгээ би яг техникийн дагуу ингэж хийгээд явангуут хүн талархах чинь ямар чухал юм бэ гэдгийг мэдэрсэн байхгүй. Өөртөө байгаа зүйлдээ ингээд яг зөв ингээд талархахаар хүн өшөө нэрээ урам зоригтой болдог. Яг мотивац нь авчт юм билээ. А тэгээд орж ирж байгаа үйлчлэг ч юм уу хийж байгаа юмдаа талархахаар өөрөө ч гэсэн яг эерэг сэтгэл зүгээ нөгөө юмдаа ингээд үзүүлж чаддаг. Тийм. Тийм. Айгүй энэ талархах механизм бол маш чухал юм байна лээ. Маш чухал шүү дээ. Маш чухал зүйл юм байна лээ. бид нар тэмдэглэж байна. Одоо бид нарт үйлчлүүлж байгаа ч юм уу, би аль нэг газарт очиж үйлчлүүлэх те. Тэр хүн те надад ингээд ярваагаад байвал би хэд дахиж орохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө талархалтай өөрийн юмдаа ингээд айгүй гоё талархалтай сэтгэлээсээ хандж байгаа хүний тэр зүйлд нь дахиад очиж үйлчлүүлмээр санагдаад байдаг. Тэр газраас дахин очиж хувцас авмаар санагдаад байдаг гэх мэтчлэн те. Тэгэхээр энэ талархал чинь өөрөө аливаа юмыг элбэг дэлбэг байлгах хамгийн суурь эхлэл байхгүй юу? Бүр энийг бүр яг өөрийнхөө хийж байгаа ажлаас мэдрээд байгаа сүүлийн чинь. <laughs> Ингээд жоохон талархах сэтгэлгүй байнгуут хүн чинь ингээд явн явн стресстэй улам ингээд сонин болоод байдаг юм байна л дээ. Талархах сэтгэл дээр суурилчингуут хүсэн хүсээгүй ингээд ажилдаа гоё хандаад ингээд нэг тийм яаж ч нэг юм байдаг, урагшилдаг юм байдаг юм байна лээ тий. За, тэгэхээр ингээд хоёрдугаар блокийн тухай ярьлаа. Хэрвээ танд байгаа бол та энэ блокийг ингэж тайлах ёстой шүү. За, гуравдугаар блок. За, өөрийгөө бусдаас доогуур гэж бодох. Би бусдаас дутуу гэж бодох тий. Би ер нь хүртэх хэрэггүй гэж бодох. Өөрийгөө их л доошоо бодох. Энэ бол одоо блок гэж үзсэн байна. Энийг тайлбарлаад өгөөч биш. Өөрийгөө хүртэх хэрэггүй, өөрийгөө бусдаас доогуур гэж мэдэрч байгаа тийм хүмүүс ер нь бол мөнгөний маш том асуудалтай байдаг. Яагаад гэвэл тэр хүний дотор өөрийнхөө төрмөл өвөгдсөн <clears throat> зан чанар байна те. Бусдаас өөр давтагдашгүй тийм нэг сайхан зүйл байдаг. Гэтэл энэ зүйлийг ерөөсөө амьдрал дээр нь ашиглаж чадахгүй өөрийгөө дорд мэдэрсээр байгаад харамсалтай амьдрал нь бүтэлгүйтэл ч юм уу, ямарваа нэгэн ядуурал ч юм уу ийм байдлаар өнгөрчих магадлалтай байхгүй юу? Тэгэхээр хүн өөрийнхөө үнэ цэнийг энэ оршихуй дээр мэндэлсэн энэ сэтгэл хангалуун дүүрэн байх ёстой шүү дээ, тий. Тэгэхээр өөрийгөө доогуур мэдэрч байгаа хүмүүсийн хамгийн одоо харамсалтай нэг мөнгөний блок үүсгэдэг шинж нь юу вэ гэхээр өөрийн ажил дотроо, өөрийн хамт олон дотроо хамгийн наад захын жишээ. Өөрийгөө дорд мэдэрдэг учраас хүртэх ёстой цалингаа хүртэл хүртэж авч чаддаггүй. А хөдөлмөрлөө л өгдөг те. А гэхдээ өөрийгөө жоохон бусдаас доогуур гэж мэдэрч байгаа учраас хэлж чаддаггүй жишээ. А гэтэл өөртөө нь адилхан одоо хөдөлмөрлөхгүй байгаа хэн нэгэн өөрөөс нь дээгүүр цалин аваад албан тушаал ахиад л явцдаг. Тэрэнд ингээд гайхаал тий. Би уг нь бол илүү хөдөлмөрлөөд байгаа штэ гэл дотроо яриад л дотроо өөр өөртөөгөө одоо тайлан өгөөд байдаг. Тэрийг яг үнэндээ дарга нь ч юм уу хамт олон ч юм уу мэддэггүй, ойлгодоггүй. Яагаад гэвэл өөрөө ингээд илэрхийлэхгүй өөрийгөө доогуур мэдэрдэг хүмүүс. Өөрийгөө доогуур үнэлээ яваад гэсэн. Доогуур үнэлээд явдаг. За өөрийн одоо би энийг нэг хийдэг тэ энэ маань ийм учиртай эсвэл өөрийнх нь нөгөө бодож байгаа шинэ санаанууд ч юм уу тэ тэрийгэ дэвшүүлэх дээр ч гэсэн ингээд итгэлгүй. Итгэлгүй. Тий. Яг энэ блок надад бол байдаггүй л байсан л даа. Тэгэх юм болохоор би айгүй гайхаад байгаа байхгүй. Бас өөрийгөө тэгж доогуур үнэлдэг хүмүүс тэгэхээр бас л яг байдаг юм байна гэдгийг эндээс ингээд яг харж байгаа юм л даа тийм. Тий, одоо ингээд анзаарахад биш үү? Ажил дотроо. Одоо ингээд хамт олон байгууллага дундаа биш үү? Айгүй сайн мэдлэгтэй, боловсролтой, тууштай, зарчимч ажилтнууд байдаг. Гэхдээ өөрийгөө доогуур мэдэрснээсээ болоод дандаа нөгөө хүртэх ёстойгоо хүртэж чаддаггүй байхгүй юу? Авах ёстой хэмжээний цалин авч чаддаггүй. Тэр хүмүүс яадаг вэ гэхээр өөрийгөө доогуур мэдрээд байгаа болохоор илүү ажилладаг, илүү цаг гаргадаг, илүү сэтгэл гаргадаг. А гэтэл тэр хэмжээний мөнгийг цалин урамшууллыг авч чаддаггүй. Тийм хүмүүс байдаг те. Байдаг шүү нээрээ. Байгаа. За, тэгэхээр энийг та бүхэн сайн ойлгоод энийг өөрчлөх ёстой те багшаа. Өөрийнхөө үнэ цэнийг нэмэгдүүл мэдэрчих юм бол тэр чинь ингээд дотроосоо мэдрээд эхэлдэг. А тэгэнгүүт аажимдаа гадна талдаа ингээд үйлдэл аваад өөрчлөгдөд эхэлдэг. Тий, өөрийгөө доогуур дорд мэдэрч байгаа хүмүүс те өөрийн хэлж байгаа үг, за ажлын тэр одоо процесс тэр бүгдийг тайлагнахдаа хүртэл чаддаггүй байхгүй юу? Яагаад гэвэл би бусдаас доогуур юм чинь гэдэг доогуур гэдэг мэдрэмжээс зугтаад улам ингээд хойшлог одоо сайн сайхнаас ингээд хойшоо суудаг гэх юм уу? Урагшилдаггүй. Тийм. Энэ бол бас нэг айхтар орлогоо нэмэгдүүлэхгүй айхтар том сэтгэл зүйн асуудал байгаа блок байгаа байхгүй тий. За, блок 4 гэнэ. Мөнгөний блокийн шалтгаан 4. Дээрэхдээ бага зэрэг төстэй. Гэхдээ яг энэ чинь дотроо ярих юм бол задрахаар байна багшаа. Одоо энэ бол жишээ нь надад одоо үзэж байгаа хүмүүс хэлэхэд надад яг байсан блок байна. Өөрийгөө айгүй хямд үнэлждэг. Өөрийнхөө хөдөлмөрийг үнэтэй үнэлбэл нэг тийм буруу юм хийгээд байгаа юм шиг санагддаг те. Шударга бус хийгээд байгаа юм шиг санагддаг. Мөнгө хөлсний тухай ярихаараа хамгийн хямд үнийг ингээд хэлчих гээд байдаг гэдэг байгаа байхгүй. За энэ блок бол жишээ нь надад яг байсан. Би ерөөсөө ингээд надад байсан зүйл болохоор би ингээд ярьчих гэж бодож байна те. Хүнтэй үнэ ярьж ерөөсөө би чаддаггүй. Ярихаараа хамгийн доод үнийг хэлчих гээд байдаг. А тэгээ жоохон үнэтэй үнэлэхээр ингээд санаа зовоол идэх. Бараг нөгөө нэргөө буцаад залгаал за боломж нь гайгүй үсттэй зүгээр үсттэй гэж бараг л асуучих гал те. Би ингээд хэлчлээ гайгүй байгаа гэж бодоол те. Ингээ үнэ мөнгөн дээр ингээд айгүй их санаа зовоод байдаг. Тэгэхээр энэ нэг блок байгаа. Энийг би бол гэхдээ тайлсан. А тайлснаас хойш бол бүр ингээд тэр чинь аяндаа хүмүүс нь бараг өөрсдөө надад гайгүй үнэ хэлээд эхэлдэг юм байл л дээ. Тэр чинь ингээд нэг юм биеийн хэлэмж өөрчлөгдсөн юм шиг байна. Өөрчлөгддөг. Та энэ блокийг нэг жоохон яриад байгаа шүү дээ. Тий. Энэ бол одоо өөрийнх нь үнэлэмж те хүмүүсээс хамаарат байгаа байхгүй юу? Үнэ цэн. Бусдаас. Бусдаас. Тэр хүний өөрийнхөө үнэлэмж өөртөө өөрийгөө үнэлдэг бол энэ хүн өөрийнхөө энерги те хийж байгаа ажлыг өөрөө л үнэлнэ штэ. Гэтэл энэ үнэлэмжийг хэн өгөх ёстой вэ? Тэ бусад хүн өгөх ёстой болчхоод байгаа те. А өндөр үнэ тавихаар бусад хүмүүс тэрийг хүлээж авах уу үгүй юу гэдэг нь бас эргэлзээтэй учраас бусад хүмүүсээс одоо ингээ хүнээс хамааралтай байдал байхгүй юу тий. Тэр хүн ийм энэ хүмүүс яадаг вэ гэхээр одоо ингээ өөртөө оногдсон даалгавраа маш сайн хийх ёстой. Тэ тэрэн дээр айгүй сайн анхаардаг. Яагаад гэвэл үнэлэмж бусдаас хамааралтай учраас айгүй ач холбогдол өгдөг. Тэр хүний хэдэн төгрөг өгж байгаа нь хамаагүй би тэр хүнд маш сайн төгс хийж өгөх ёстой. Тэгж байж л тэр хүний үнэлэмж нь орж ирж ижил сэтгэл нь амардаг байхгүй юу? Яг үнэ. Тэр хүн оо сайн байж тээ гэд тэр хүний сэтгэл хангалуун байвал би тэ хэдэн төгрөг авч байгаа нь хамаагүй. Бараг үнэгүй хийгээд өгсөн ч болох. Процент үнэгүй хийгээд өгч чинь ер нь бол. Энэ чинь аюултай юм байлээ. Ингээд сүүлдээ. Тэгээ энэ яадаг вэ? Ямар одоо ингээд уналт өгдөг вэ гэхээр хүмүүст би ингээд сэтгэл гаргаад өгөөд байна, өгөөд байна. Гэтэл тэр үнэлэмжийг би өөрөө өгөх ёстой шүү дээ, тэ. Тэгэхэд нөгөө хүмүүс маань тэрнтэй айгүй нөгөө бидний хүлээж байгаа үнэлгээг өгөхгүй болохоор гомддог байхгүй юу? Гомдол айгүй их хуримтлагддаг юм хүмүүс тэр. Яг. Зөөшлөө яриад бас яг нэг өөрийг маань яриад байгаа. Яг ийм хүмүүс байгаа бол тэ яг л ийм процесс явагддаг юм уу? Яг нээрээ сүүлд нь гомдоод эхэлдэг те. Ёстой нээрээ тэгсэн чинь тэгээд тэгээд ингээд энэ бүр яг байдаг гэхдээ тайлах хэрэгтэй юм байлаа. Тайлахгүй бол энэ чинь өөрт маань буцаад асар их стресс орж ирээд байдаг. Нөгөө юмаа төгс хийх гээ зүтгээд байдаг. Тэгсэн юм нэ тий. Буцаад өөр дээр айгүй их дарамт аваад байдаг. Аль нь ингээд байна? Аль блокнууд танд байна? Та ер нь ингээд чеклээд явчих хэрэгтэй юм билээ. Тэгээ бүгдийг чеклж байгаад а яг хичээлүүдээ хийгээд бүгдийг өөрчлөх боломжтой. Энэ их асуудал бүгд өөрчлөгдөх боломжтой гэдэг нь хамгийн гоё. Надад тэр нь хамгийн их таалагддаг тий. Өөрчлөгдөхдөө жишээ нь тий. Сая нөгөө саяны байдал чинь өөрчлөгдөөд өөрөө өөрийнхөө үнэ цэнийг тий гэд өөрөө л өгөх ёстой гэдэг ийм цаанаасаа тийм болчдөг учраас хүмүүс хүндэтгэдэг байгаа байдал тий. Зүгээр л тэр хүний харизм өөрчлөгдчихдөг учраас дараагийн удаа хүмүүс чинь өө энийг тэгээд өчих ингээд өчих гэд тэгдэггүй. Одоо ийм байх тусам шүүмжлэл айгүй их ирдэ штэ. Нөгөө хүмүүсээс хамааралтай хүмүүс чинь илүү шүүмжлүүлээд идэг. Яг үнэ. За мөнгөний блокийн 5 дугаар шинж тэмдэг. За мөнгө дуусчих вий дээ гэж санаа зовох. Ингэж байгаад мөнгөгүй болчихно гэж байнга айх мэдрэмж дагадаг бол гэнэ. За энэ бол бас л надад байсан л блок доо. Ер нь их эвгүй тийм мөнгөгүй болчихоор л нэг тийм ер нь мөнгөтэй байсан ч гэсэн мөнгө маань дуусчих гээд байгаа юм шиг санагдаад байдаг те. Ингээл нэг юм байхгүй болчих гээд байгаа юм шиг. Байнга нэг тийм түгшүүртэй мэдрэмж. Энэ бол нөгөө ирээдүйгөө сайхан айдастай. Өөрийн ирээдүйд итгэлгүй хүмүүс байгаа байхгүй юу? Тийм. Одоо нөгөө өнөөдөр миний олсон мөнгө бол тий дуусчвал ирээдүйд би яах вэ? Тэгэхээр мөнгө үргэлж ингээ урсан орж ирдэг гэдэг итгэл байхгүйтэй холбоотой байна. Яг үнэ энэ над байсан. Би өөрөө тайлсан. Тэгээ тайлсны дараа бол бүр. Бүр үнэхээр амар тайван болчихдог юм билээ. Бүр ирээдүйдээ итгэлтэй, угаасаа л надад мөнгө орж ирнэ гэдэг нэг тийм мэдрэмж нь цаана нь суучингуут маш тайван. Тэгэхээр энэ ирээдүйдээ итгэх итгэлгүй хүмүүс байгаа тий. Энэ маань дотроо байгаа тэр одоо мөнгөний блок гэж байгаа шүү дээ. Энэ бол зөвхөн мөнгөний блоктойгоо хязгаарлагддаггүй. Харилцаан дээр ч гэсэн яг ийм байдалтай байдаг байхгүй юу? Харилцаа, амьдралын бусад өөр асуудал. Буруугаар ойлгочих үедээ. Ингээд өөрийгөө хэтэрхий дотроосоо контролддог төрлийн хүмүүс. Одоо ийм төрлийн бас мөнгөний блоктой байдаг. Энэ блок бол аягүй хэцүү, хүнийг аягүй тийм түгшүүртэй байлгадаг байнгын тий. Тэгэхээр энийгээ тайлчингуут тэр нь байхгүй болчдөг. Бүр нэг тайвшраад хүмүүс нэг гоё болдог те. Энэ ингээд блок тайлах ямар чухал вэ гэдгийг би уг нь ингээд хүмүүст л дахин дахин хэлмээр байгаа юм те. Энэ блокийг тайлах юм бол тэ хүн зөвхөн энэ мөнгөний блок бол тайлж байгаа зүйл биш. Тэрнээс гадна өөртөө итгэх итгэл, за ирээдүйдээ итгэх итгэл тэ энэ мөнгө гэдэг зүйлийг тэр хүн өөрөө дотроо тэ ер нь бүтээдэг хүн, би өөрөө бүтээгч тэ мөнгийг тэр сайхан амьдралыг бий болгох нь би өөрөө гэдэг юм итгэл дүүрэн хүн чинь ерөөсөө мөнгө дуусчихна, байхгүй болчихно гэж санаа зовдоггүй байхгүй юу. Тий. Энэ тэгээ ирээдүйд одоо би яг юу хийх үү, яавал бүтээх үү гэдэг анхаарал бол одоо ингээд зөв болж засагдана гэсэн үг. Блок тайлчих юм бол. Яг зөв. Энэ бол хүний түгшүүрт автуулдаг маш хэцүү блок шүү. Тэгэхээр тайлчих юм бол яг тэр сөрөг мэдрэмжүүд нь байхгүй болчихно, сөрөг мэдрэмж байхгүй бол хүн маш сайн мотивацтай одоо тий амжилт руу зорьдог байгаа. За мөнгөний блокийн 6 дугаар шинж тэмдэг. Юуны төлөө мөнгө олж байгаа вэ? Юуны төлөө мөнгийг зарцуулж байгаа вэ гэдэг зорилго нь тодорхойгүй байх. За энэ бол яг хав ингээд маш олон менторуудын ярьдаг зүйл л дээ. Тэгэхдээ энэ дээр нэг жич хэлсэн байгаа нь ялангуяа далд ухамсарын түвшинд маш сайн дотоосон байх хэрэгтэй гэж тодорхойлсон байгаа. Тэгэхээр таны хүний зорилго гэдэг зүйл чинь дотор янз янз байдаг байхгүй юу? Зарим хүн чинь сэтгэл хөдлөлөөр тий зорилготой биш зүйлийг зорилго мэтээр андуурдаг. Андуурчихсан. Андуурчихдаг. Одоо жишээ нь өөртөө хэрэгцээгүй зүйлийг хэрэгтэй гээд нийгмийн хүлээлт, бусдын хүлээлтэн дээр тэр мөнгийг буруу зарцуулах ч юм уу тий. Тэгэхээр одоо ямар ч хүн зорилготой байж л тэр зорилгыг биелүүлэх мотивац, тэр хүч хүний дотроосоо гардаг байхгүй юу? Тэр шийдлүүд тархинд ингээд үүсч эхэлдэг. Тэгэхээр тэр зорилго өөрөө далд ухамсарын түвшинд ингээд зөв байх ёстой. Далд ухамсарын түвшинд зөв байх ёстой гэдэг нь юу вэ гэхээр таны хүсэл зорилго яг зүрхний гүнд нь яг юу хүсэж байгаа вэ? Энэ амьдрал дээр ирээд тэ хүн болоод явж байхдаа таны яг бүтээх ёстой зорилго, хүн болсны зорилго чинь юу юм бэ? Тийм нэг том зураглал байх ёстой юм байна. Хүн биш дээ. Ерөөсөө гурван зүйл ингээд алдаатай байх юм бол хүний амьдрал дандаа нөгөө алдаатай болчдөг юм байна. Зорилгогүй амьдрал, өөрийн хэлэх хязгаар, өөрийн тэр мэдрэмж, сэтгэл хөдлөлүүдийг дандаа дотроо хураах. Тэ? Тэгээд энэ ертөнцийн хуулийг зөрчих. Энэ гурав бол хүнийг бол үргэлж блоконд оруулаад ирдэг. Буруу цикл рүүгээ оруулдаг. Тэгэхээр зорилго бол байх нь мөнгө орж ирэх маш том урсгалыг ингээд нээж өгдөг байхгүй юу? Тэ. Хүн мөнгөтэй болж ижил зорилгоо биелүүлэх биш. Зорилготой байж ич мөнгө орж ирдэг. Тэг ийм одоо ойлголт. Зөв дараалалтай байх хэрэгтэй. Зөв дараалалтай. Би яг дотоод гэрэл хичээл дээр тэр нөгөө нэг гүний хүсэл тэр одоо далд ухамсарын түвшин зорилгыг тодорхойлох хичээл дээр яг анзаарсан байхгүй. Яг ингээ хүний цааш яваад ангууд нээрээ бидний яг энэ тэр далд ухамсарт нэг тийм зорилго маань байдаг юм билээ те. Бараг сүнсний зорилго ч гэж хэлмээр ч юм шиг те. Тэгээ яг тэрийг ойлгонгуут хүн бас аймар ухаарлал авдаг юм билээ. Би чи ийм рүү зориод байгаа юм байна штэ. Гэт тэгээд бас нөгөө юм буруу дараалалтай байсан те. Эхлээд нөгөө нэг тэр зорилгоо биелүүлж жаргалтай болгоно гэж бодчихсон. Гэтэл яг үнэндээ жаргалтай байж зорилготой өрдөг те. Дараалалаа зөв болгосон байгаа. Тэгээд яг нөгөө дотоод сүнснийхээ зорилгыг тодорхойлсон чинь хүн бас их өөр болдог юм билээ. Би чинь миний хүсэж байгаа юм чинь яг энэ юм байна гэв. Зарим юм аягүй сайн ойлгож авдаг юм билээ. Өөрийгөө ингэж таньж авдаг юм билээ тэр чинь бас их сайн. Тийм. Тэгэхээр ингээд зорилго гэдэг зүйл чинь маш чухал зүйл. Тэ. Гэхдээ өнөөдөр миний зорилго болсон магадгүй миний авах ёстой эд материал бол миний зорилго биш байж магадгүй энэ далд ухамсарын түвшинд. Тэ, энэ бол зөвхөн миний сэтгэл хөдлөлөөр бий болсон ч зүйл байж магадгүй. Эсвэл тэр маркетинг тэ. Тий, миний тэр. Гүний тэр зорилгыг биелүүлэхийн тулд те би буруу арга зам ч юм уу, тэр буруу загвараар ажиллаад байдаг байж магадгүй. Энэ бол ингээ учир шалтгаан янз бүр ингээд задлаад үзвэл энэ айгүй том сэдэв байхгүй юу? Харин тийм бил. Тийм. А гэхдээ тусдаа ярьчихаар бараг тийм. Тусдаа ярьчихаар сэдэв. А гэхдээ хүн биш үү, өөрийн үнэт зүйлтэй зорилго нь нийцэж явах хэвээр, үнэт зүйл, итгэл үнэмшил те, одоо ингээд үнэт зүйл гэж байгаа шүү дээ хүний өөрийнхөө. Энэ зорилго нь нийцэж байгаа үед мөнгөний урсгал нэгддэг. Тийм. Яг зөв. За, мөнгөний блокийн 7 дугаар шинж. Та бүхэн сайн чеклээ яваарай. Хэн нэг нь надад тусалчих болов уу? Надад нэг тийм гэнэтийн аз сугалаа хүрээд ирчих болов уу? Нэг тийм гоё тус тийм ороод ирэх болов уу гэдэг нэг тийм хүлээлттэй. Хоосон хүлээлттэй гэж шивэр нэлээн тийм. Та энийг тайлбарлаад өгөөч. За, энэ ийм одоо нийгэм дээр ийм хүмүүс бол маш их байгаа. Хүлээлт тий, хүлээгээл байж байдаг. Өөрөө л аяандаа болох юм шиг санагддаг. Ус оронгой болчих уу. Тий. Одоо ингээд энэ байгаа байдал бусдыгаа илүү буруутгаад байдаг. Өөрийнхөө байгаа байдал жишээлбэл тий. Өө бидний өнөөдөр ингэж амьдарч байгаа маань нийгмийн байдал, улс төр, эдийн засаг гэл. Энэ юу вэ гэхээр өөрийгөө зөвтгөөд байгаа зүгээр л шалдаг. Блок. Блок. Сэтгэлийн блок. Сэтгэлийн блок. Тэгэхээр хүлээгээд байдаг хүмүүс энэ юу вэ гэхээр дотор хүүхэд сэтгэхүйдээ ингээ гацчихсан блок байхгүй юу? Хүүхэд сэтгэхүйдээ? Тийм. Аа. Хүнээс хүлээгээд байдаг. Аа. Тий. Өөрийнхөө амьдралын тий хариуцлагыг би өөрөө авах ёстой гэдэг том хүний тий амьдралын хариуцлагыг тэр хүн өөрөө л үүрэх ёстой, өөрөө л авах ёстой, өөрөө л урагшлах ёстой байтал энийг хүүхэд сэтгэхүйдээр гацчихсан байдаг байхгүй юу? Жишээ нь одоо ингээд тий би уг нь бол тэр хүний ах шиг аягүй баян ахтай байсан бол би ч гэсэн ингээд сайхан амьдрах байсан гэх мэтчлэн өөрийнхөө үүрэгнээс зугтаад байна те, үүрэгээрээ ойл одоо тэмцлээс зугтаад байна те. Тий, тэрийг бусад хүмүүс биелүүлж өгөх ёстой мэтээр далд ухамсарт цаана нь юм блок байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхээр хүүхэд насны юм травматай холбоотой байдгийг. Хүүхэд насны травма гэсэн үг үү? Тий. Хүүхэд насны травматай холбоотой. Одоо жишээлбэл аав ээжээсээ хүлээсэн тэр хүлээлтүүд байгаа тий. Тэрийг одоо тархи маань нэгэнт кодлцсон бол тэр чинь насан туршдаа зүгээр л нөгөө байгаа өөрчлөөд байдаг болохоос биш энэ миний тархин доторх байгаа зүйл байж л байдаг байхгүй юу? Хүүхэд юм уу, том хүн юм уу, хөгширсөн хүн юм уу хамаагүй. Тэгэхээр энэ хүүхдийн сэтгэхүйдээр ингээ гацсан байгаа байдал. Бас нурууны шар ус босч шүү. Яг нэрээ ингээ бодсон чинь тийм юм хамаарал тэр блок гэдэг чинь тий, чи намайг янзалж өгөх ёстой байсан уулна. Чи намайг тэгэх ёстой байсан гэл иймэрхүү л хандлага. Тархинд нэг л суучихаар нэг л суучихаараа насан туршдаа явж буруу зан төлөв болчхоод байна тий. Тийм. Тэгээд энэ буруу зан төлөв хүний нөгөө мөнгө, амжилт тий айгүй олон юм ингээ гацаадаг нэг тийм элемент болчхоод байгаа. Энэ бол хүмүүс ингээ яриад байдаг шүү дээ. Хүний төлөө амьдраад байгаа юм уу яагаад байгаа? Хүний төлөө чи хүүхэд гаргасан юм уу? Хүний төлөө тэгээд байгаа юм уу гэдэг үг чинь учиртай байхгүй юу? <clears throat> Бид нар хэн нэгний төлөө амьдарч байгаа зүйл бол байхгүй. Тэгвэл энд ингээл сугалаа муглаа аваад идэх хүмүүс бол нэг тийм травма л байна гэсэн үг байна тийм. Травма байна гэсэн үг. Сайн сайхан зүйлийг одоо нэг үлгэрийн юм шиг зүйл ид шид гарч ирээл. За энэ хүмүүс бас нөгөө талаас айгүй зөрүүд хүмүүс. Зөрүүд хүмүүс байт юм уу тийм. Тийм. Одоо жишээ нь бүх зүйлийг шүүмжилдэг гэх юм уу? Тэ одоо ингээд хүн чинь өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийж ижил мэдлэгээ авна. Хүн хөгжиж ижил тэр хөгжлийнхаа түвшнээр хүмүүс надад ирээд те жишээ нь үйлчлүүлнэ. Мөн үү? Тий одоо чи энэ студи ажиллуулж байгаа штэ. Чи өөрөө хөгжиж ижил олон үйлчлүүлэгч чамд ирж үйлчлүүлж чи мөнгөтэй болно штэ. Тий хүн тэгэхээр хөгжих ёстой зайлшгүй. Энэ хүмүүс яадаг вэ гэхээр хөгждөггүй байхгүй юу? Ийм сайхан сургалт байна гэж хэлэхэд ваа тэр сургалт хутлаа наач мөнгөний зүйл энэ тэр гэл баян ийм шалтаг яриад байдаг. Суръя, өөртөө хөрөнгө оруулъя, өөрчлөгдье гэдэг фокус байдаггүй. Зүгээр л бусдаас хүлээгээл байгаад байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ их аюултай, энийг өөрчлөх ёстой, засах ёстой тийм. Энэ штэ бага зах хувь ч гэсэн хүмүүс ер нь бол мэр сэр байдаг. Одоо ингээд 100% ийм хүн биш байлаа гэхэд өөрийнхөө амьдралын явцад 10%, 20% Хэн нэгнээс хүлээгээд идэх 30%. Гэтэл тэр 30%-ыг өөрөө үйлдэж үзэлтэй потенциалаа ашиглаад тэгвэл бүтээн штэ. Одоо энэ ингээд та нарын та бүхэн маань энэ блокуудыг сонсох юм бол ер нь маш нарийн ийм сэтгэл зүйн ийм драматург ер нь яваад байгаа байхгүй. Тэгээд энэ бүхнийг бол Жаяна багш маань маш олон жилийн турштай хүмүүсийн сэтгэл зүйдээр ажилласан, одоо далд ухамсарын түвшинд ажилласан, ингээд туршлагуудаараа эдгээр ингээд угаасаа бичигдсэн зүйлүүд байгаа шүү. Түүнээс бол зүгээр нэг миний бичсэн зүйл бол биш. Аа за, мөнгөний блокийн 8 дахь шинж тэмдэг. Итгэл үнэмшил дотор нь мөнгөний байр суурь байхгүй буюу амжилттай хүмүүсийг ер нь дандаа буруугаар боддог. Амжилттай мөнгөтэй хүмүүсийг ер нь хуурамч, увайгүй хүмүүс гэж боддог. Тийм. Энэ бол шууд надад гаднаасаа нөлөөлөн орж ирсэн далд ухамсарын програмууд. А энэ бол гаднаас орж ирсэн үү? Одоо тэ нийгмээрээ жишээлбэл хэн нэгнийг муулж тэ баян хүмүүсийг үзэн ядах хандлага байвал хүүхдүүд энэ баян хүмүүс угаасаа л юм муухай байдаг юм байна гээд ойлголт далд ухамсарт сууждаг. Бидний нөгөө бага байгаа үед нөгөө кинонууд өгдөг байсан шүү дээ. Дандаа ядуу хүмүүсийг хамгийн хүн чанартай сайн хүн болгож гаргаад баян хүмүүсийг яаж исэн мөлий? Өөрийгөө боддог амиа хувиа хичээгч юм шиг бид нарт үзүүлсэн кинонууд маш их байдаг бидний багын үед. Тэгэхээр энэ юу вэ гэхээр энэ бол цаанаа бол энэ сэтгэл зүйн албаар ийм одоо ядуу сэтгэхүйд суулгах тэ хүнийг баян хүнийг муухай байлгах ийм одоо маш одоо ийм одоо процесс явагдсан байгаа байхгүй юу? Энэ бол яг үнэндээ 90-ад оны шилжилтийн үед бас энэ дээр багш би нэг юмэд хэлчихье. 90-ад оны шилжилтийн үед нөгөө нэг айгуу тийм жоохон буруу ийм хуваарилалт явагдаад, за тэгээд айгуу нөгөө буруу аргаар баяжсан хүмүүс олигархууд гэж их ярьдаг шүү дээ. Буруу аргаар нөгөө бусдын боломжийг завшиж баяжсан хүмүүсээс бас болоод нэг ийм ойлголт, ийм блок сэтгэл зүйд суучихсан юм шиг байна. За энэ нь бол яг надад бас байдаг блок. Энийгээ би бас тайлаагүй байгаа. Яг энэ блокийг бол. Тайлаагүй. Би тайлж амжаагүй явж байгаа. Энийг ер нь тайлах хэвээр. Заавал тайлах. Тайлах хэвээр. Тэгээд энэ блокийг тайлахгүй бол нөгөө гар дээр мөнгө тогтдоггүй гэдсэн шүү дээ. Тийм. Тогтдоггүй шүү дээ. Яагаад гэвэл далд ухамсар баян хүн муу гэдэг ийм програм байна те. Тэгэхээр хүн өөрийгөө муу хүн болохыг хүсэх үү? Хүсэхгүй. Хүсэхгүй шүү дээ. Тэгэхээр далд ухамсар тэр хүсэхгүй байгаа зүйлээс хамгаалдаг байхгүй юу? Баян байдлаас хамгаалж байна. Тэгэхээр надад яг байгаад байгаа юм. Би ингээд айгу мөнгө олсон ч гэсэн бүр яаж иж байгаа нэг юм руу өрөөлөд ингээд хамгийн түрүүнд яадаг энэ хүмүүс гэхээр мөнгө орж ирлээ хамгийн түрүүнд зарцуулахыг хамгийн номер 1 боддог. Бүр яг үнэн. Тэр тогтоодоггүй нөгөө сэтгэл нь. Энэ бүр яг үнэн бүр нэрээ гайхалтай. Тэгээ энийгээ би одоо засах хэрэгтэй байгаа. Удахгүй заснаа. Тийм, тэгэхээр чи одоо амжилттай явж байгаа хүн, баян хүмүүс бүгдийг нь одоо ингээд зүгээр л энэ үзлээрээ харах нь ийм хор уршигтай аюултай байхгүй юу? Тийм, энэ айгүй хор уршигтай. Яг ингээд 90-ад оны тэр нөгөө нэг шударга бус нөгөө нийгмийн хуваарилалтаас болоод бид нарт ингээд нөгөө баян хүн айгүй муухай бодол суучихсан. Гэтэл яг өөр дээрээ би одоо ингээд хувийн бизнес хийж явж штэ. Ингээд өөрөө дээр харахаар яг эсрэгээрээ. Харин ч би гоё болж байж, харин ч би хүний итгэлийг дааж байж, тэ? Харин ч би сайн хөдөлмөрлөж байж гэдэг ингээд надад айгүй олон сайн зан төлөвөд сууж байж би мөнгө олоод байгаа байхгүй юу? Яг өөр дээр харахаар яг эргэн тойрноос харахаар хүн өөрийнхөө хэмжээгээр амжилтыг бүтээнэ гэдэг чинь тэр хэмжээний сэтгэл зүй, тэр хэмжээний чадвар, тэр хэмжээний одоо хүнийг ойлгох ухаан хамт ингээд суугаад идэг, хүмүүжил суугаад идэг тий. Өгөөмөр сэтгэж байж тий бусдыг хайрлаж байж ингээд тий. Тэгэнгүүтээ үнэхээр яг ийм өөрийнхөөрөө босч ирсэн хүмүүс үнэхээр хүндэтгэлтэй байх ёстой шүү дээ. Энэ хүмүүс яадаг вэ гэхээр яг дүрмээрээ ингэж шударгаараа гарч ирсэн хүмүүс яг үнэндээ нийгэмд үнэхээр сайн сайхныг түгээдэг. Ядаж өөрийн туршлага, өөрийн ойлгож байгаа зүйлийг хуваалцдаг гэх мэтчлэн тий. А за тэр ойлгохоор хүмүүсийг ер нь бол одоо өөр өөрөө баян болоод одоо тий сайн сайхныг бүтээсэн гэж одоо тодорхойлоод яах юм? Тэр хүмүүс бүтээгээгүй. Тэр бол яг нүү нийгмийн ороо бусгаа байдлыг ашиглаж. Тэр хүмүүс бол муу үлгэр дурайлал. Харин яг энээс болоод хүмүүс бид нарт нэг айгу буруу үзэл муу үлгэр дуурайл тэр хүмүүсээс болоод өнөөдөр шударга бус байдал айгу их байдаг. Тэрнээс болоод дээр нь мөнгөний блоктой болцгоосон байдаг. Бид нар мөнгөний блоктой болцгоосон. Тэр хүмүүсээс болоод өөрийн мөн чанараараа. Амьдарч чадахаа больчихсон хүмүүс те. Тэгээ би мөн чанараараа амьдрах гэхээр нөгөө хүмүүс нь хулгайлаад иддэг, одоо ямар учиртай ингээл энэ уур бухимдлыг үүсгээд байна. Тэгэхээр тэр хүмүүсийг ер нь бол энэ бодоод хэрэггүй те бараг л. Бараг л бодоод хэрэггүй те. Яг үнэ. Үнэхээр эргэн тойрныхоо хүмүүсийг харахад үнэхээр яг тийм байдаг нэр. Тийм. Айгу гоё сайхан чанараараа мөнгийг ингэж олсон байгаад байдаг байхгүй. Цаг барих, ажлаа сайн хийх, итгэлийг олох, бусдыгаа хайрлах те. Бусдыгаа ойлгох. Үнэнч байх те. Тийм, үнэнч байх, бусдыгаа зангидах мангидах айгу олон цагаа барих марих. Ингэж олох хэрэгтэй байхгүй. Ингэж мөнгөө олно гэдэг чинь зөвхөн мөнгө олж байгаа зүйл биш. Энэ бол үр хойчдоо өгж байгаа маш том чанар, зан төлөв тэ. Тийм билээ. Яг мөнгө гэдэг чинь уг нь бол хүний сайхан төлөөлж байгаа байдал байхгүй. Зан чанарын тусгал юм билээ шүү дээ. Уг нь бол тэ. Тийм байх хэрэгтэй. Сэтгэл зүйн тэр гоё тусгал юм билээ. За хоёул нэг айгу олон блок байгаа болохоор багш уучлаа тий. Жоохон яаруу явахгүй бол бас болохгүй. Тэгээ хүмүүс маань бас чеклээд яваад байгаа аль нь өөрт нь байна байхгүй гэж сайн чеклээрэй. За 9 дугаар шинж тэмдэг. Өөрийгөө амжилтанд хүрч чадахгүй гэж мэдрэх. Сайн сайханд хүрч чадахгүй, мөрөөдөлдөө хүрч чадахгүй юм шигээр мэдрэх гэнэ. Ер нь ингээд нэг тийм өөрийгөө гоё болно гэдгийг нэг бүр мэдрэхгүй байна гэсэн үг л дээ дотроосоо. Тийм. Энэ далд ухамсарын бас л програм байхгүй юу? Боломжгүй юм шиг сэтгээд идэг. Юмыг. Аливаа юмыг нөгөө боломжгүй гэж ингэж ийм үзэл бодолтой хүмүүс боломжтой зүйлийг хүртэл боломжгүй болгож яриад идэг байхгүй юу? Жоохон ингээ ажил эхлүүлээ тгий гэхээр нөгөө сөрөг талыг яриад идэг. Харваас тийм хүмүүс байдаг штэ. За нэг зөвлөгөө авчий да энэ хүнээс гэл нэг тэ нэг 50 маа гарцсан хүмүүс тэгэхээр хамгийн түрүүнд боломжгүй талыг яриад идэг штэ тэ. Яриад идэг. Тий. Тэгэхээр энэ хүмүүсийн дотоод нөгөө итгэл доогуур байна. Бүр ингээд хүлээн зөвшөөрсөн байдал байгаад байгаа байхгүй тий. Бүр хаячихсан өөрийгөө тий. Тэгэхээр энэ хүмүүс бүр ингээд одоо ингээд урагшлах урам зориггүй тий ийм байдал. Тэгэхдээ энэ чинь шүү дээ зүгээр л энэ яг ийм хүмүүст хэлмээр байна. Энэ бол зүгээр л таны тархинд байгаа сөрөг мэдээлэл. Энийг хувиргачих юм бол танд амжилтанд хүрэх юм шиг мэдрэмж төрөөд улам таны тархи шийдлүүдийг олж тий хайж эхэлдэг болно. Яг үнэ. Энэ бас энэ юу вэ гэхээр өөрийн нөгөө өвөг дээдэс гэх юм уу, аав ээж гэх юм уу, эргэн тойронд ихэвчлэн нөгөө ингээд боломжгүй орчин, тэгээд тэр боломжтой мөнгөтэй айлууд бүр аймар нөгөө хол санагдах гэх мэтчлэн тий. Тэгэхээр энэ хүрээллээс аль болох зоригтой алхам гаргаж хүрээллээ өөрчлөх, өөртөө хөрөнгө оруулалт хийх, сурах. Өнөөдөр чинь одоо YouTube ч байна. Зөндөө мэдээлэл мэдлэг авах боломж байна шүү дээ, тий. тий. Тэр энэ хүмүүс бол урагшлах ёстой. Зоригтой алхам хийх ёстой. Эергээр сайхан нэг мэдрэх юм бол хүн үйлдэл авах нь илүү сайн, нөгөө нэг юм боломжийг олж харах боломж нүд нь нээгдээд эхэлдэг шүү. Одоо ингээд яг иймэрхүү блоконд ямар нэгэн блоконд орсон хүн чинь ерөөсөө л нэг юм одоо бага өнцгөр сэтгэхээр хараад байгаа байхгүй юу? Хязгаарлагдсан бол. Тэнгүүд ингээд өнцөг нэмэгдэх тусам ер нь ингээд манай орчлон хорвоо дээр чинь боломж өөрөө нөгөө тэнгэрийн хот шиг юм байна ерөөсөө. Боломж маш их байдаг. Өөр угаасаа маш их. Маш их. Зүгээр нөгөө блокосоо олчоод хүн жижигхэн өнцгөр ингээд одоо хавчуухан хараад гэсэн үг л. Блокоо тайлах тусам өргөн хараад эхэлнэ. Тэр их боломжуудыг харах тусам хүн угаасаа цаашаа ингээд дэвшил явна. Тэр мэдрэмж нь болох юм шиг санагдах урам зоригтой мэдрэмж нь байвал тархи юу боддог вэ гэхээр урагшлая. Тэрийг хийчихвэл ингэх юм байна, тэгэх юм байна гэдэг зөвхөн шийдэл рүүгээ хүнийг ингээд тэмүүлж тэ урагшлах энэ үйлдэл авах чиглэлийг маш чухал гаргадаг байхгүй юу? Тийм. За 10 дугаар шинж тэмдэг, мөнгөний блокийн 10 дугаар шинж тэмдэг. Манайхан сайн чеклээ яваарай. Өөрийн амьдралыг болно бүтэхгүй гэж болно бүтнэ гэж бодогдохгүй байх. Ирээдүйгээ гайхалтай сайхнаар мэдэрч чадахгүй байх. Ирээдүйгээ сайн сайхан ирнэ гэж мэдрэхгүй байх. Ирээдүйгээ ямар нэгэн байдлаар тийм айдастайгаар мэдрэх гэнэ л дээ. Яг дээрхтэй жоохон төстэй юм шиг боловч энэ яг задлавал бас арай өөр байгаа. Тийм. Одоо ирээдүйгээс айх айдас гэ тэ. Тийм. Одоо энэ хүмүүст те юу байдаг? Потенциал нь байдаг. Дотроо нэг юм хийж чадах юм шиг санагдана. Нөгөө өмнөхөөс арай ялгаатай. Нэг юм хийж болох юм шиг санагддгийг өөрөө зөнгөөрөө мэдрээд идэх дотроо. Сэтгэхүй шинж тэмдгээс жоохон өөр те. Уг нь болчих гээд хийчих гээд байна. Тий. Тэгэхдээ ийм нэг хүч байгаад байна. Гэтэл далд ухамсарт тэр урагшлая гэхээр хамгаалаад байдаг блокууд нөгөө програмууд байна. Тэ? Итгэл үнэмшлүүд нь юу вэ гэхээр энийг хийчихвэл тэгчих болов гээд нөгөө өөрийн амьдрал дээр хүсэж байгаа зүйл дээр биш, хүсэхгүй байгаа зүйл дээр илүү төвлөрчөөд байгаа. Жишээлбэл тий руу төвлөрөөд идэх тий. Тий. Өнөөдөр би нэг контент хийчихвэл хүмүүс үзэхгүй байх вэ дээ. Үзэхгүй байж магадгүй шүү дээ. Гээд энэ хүсэхгүй байгаа зүйл дээр төвлөрөөд байгаа шүү дээ, тий. Тэгэхээр гэхдээ энэ хийх ёстой нэг зүйл нь байгаад байдаг юм мэдрээд байгаа байхгүй тий. Яг энэ 10 дугаар шинж тэмдэг надад тодорхой хэмжээнд байгаа. Би нэг тайлаагүй байгаа. Энэ ирээдүйгээс айх айдас надад жоохон байдаг. Та яг сая хэлсэн нэг контент маань хүрэхгүй байх вэ, болчихгүй байх вэ гээл те. Тий, одоо Яг тэр 9 дугаар шинж тэмдгээс нь өөр нь юу гэхээр яг хийдэг. Би одоо ингээл айгүй олон юм ингээл хийгээл явдаг л да. Тэгсэн ирнэ. Ирээдүйд нэг л муу юм болох гээд байгаа ч юм шиг те. Энэ одоо энэ хүмүүстэй ирээдүйгээс айх айдастай хүмүүс чинь ийм битэг байхгүй юу? Ирээдүйд хийх ёстой гэдэг ийм мэдээлэл зөнгөөрөө орж ирээд байгаа. Дотор нь потенциал нь байгаа. Тийм гэтэл одоо тэр блокосоо болоод тий иймэрхүү байдал үүсдэг гэсэн үг. Потенциалуудаа хаагаад байна. Блок нь ингээд хэд ингээ үүсээд ингээд өөр өөрийгөө бариад байх юм бол эргээд мэдээж стресстэй л урам зориггүй байдал үүснэ. Тэгээ нэг л ганцхан бүтэлгүйтчихэл юм бол нээрээ л яг штэ. Тэгээл нөгөө сэтгэлээр унаад дараагийн удаа яах вэ гэхээр урамгүй болж эхэлнэ штэ тий. Жоохон бүтэлгүйтээр нэх. Дахиад нөгөө өмнөх шиг урамгүй болчих вий дээ. Дахиад тэгчих вий дээ гээл одоо нэг иймэрхүү. Тэр ер нь бага насны нэг тийм нэг юм. Бага наснаас үүсдэг штэ. Ер нь бол блокуудын 80% бага нас. 80% бага нас тий. Тийм. Яа, за энийгээ би одоо тайлахгүй бол энэ ер нь их аюултай байгаа. Энэ хүний байнгын нэг муухай түгшүүртэй байдалд орлоо. Тийм хэцүү штэ. Уг нь бол ажлаа тайван хийгээл юмаа тэр үр дүн дээр фокуслах шаардлагагүй үйл явцан дээр. Одоо мөнгөний блокийн 11-р шинж тэмдэг. За манайхан сайн чеклээд яваарай. 11 дээр явж байгаа шүү. За орлогоо ихэсгэхээс айх айдастай. Шийдэнгийн алхам хийхээс ичдэг. За энэ яг хойнуугаа бас юутай жоох холиод бичсэн байж магадгүй. Би нөгөө нэг эмхэлж бичсэн байхгүй шаа тий. Ер нь бол яг орлогоо ихэсгэхээс айх айдастай гэд тэмдэглэж санагдчихлаа. Хүмүүсийн далд ухамсарт юу байна? Бас нэг хүнээс хараад байдал байгаа тийм давхар шүүмжлүүлчих вий те. Аа. Хүмүүсээс буруутгал ирчих вий дээ гэдэг хамгаалах рефлекс ажиллаж байгаа байхгүй юу? Өөрийгөө бусдаас онцгой боллоо тэгэхээр гэсэн үг. тий. Одоо олонний анхаарлын дунд тий шүүмжлүүлэхээс яагаад тийм. За одоо би өөрийн хүсэж байгаа ажил юу вэ? За би өөрийгөө жишээ болгоод тайлбарлаад үзье. А за би олон хүний өмнө жишээлбэл те гараад сургалт явуулмаар байна. Энэ би хүсээд байгаа байхгүй юу? Хиймээр байна. Энүүгээрээ би мөнгө олж ийн те. Тэгэхээр би яах вэ? Олон хүний өмнө ороод ичгэвтэр байдалд ороод, эвгүй байдалд ороод тэ шүүмжлүүлэх энэ байдлаас айгаад байх юм бол би энэ үйл энэ одоо үйлдлийг авч чаддаггүй юм байна. Энэ бол айгүй харамсалтай блок. Энэ хүнд тэр чадвар нь байна. Шинэ санаа байна. Потенциал байна, бүх зүйл байна. Тэгэхдээ энэнээсээ болоод ухраал ингээл хойш нь тавиал суугаад идэх байхгүй юу. Тэгэхээр угаасаа үйлдэл авахгүй бол яаж мөнгө орж ирэх юм? Ирэхгүй шүү дээ. Ирэхгүй шүү дээ. Энэ яг миний эргэн тойронд байдаг нэг хүн байдаг. Ингээл их мөнгө орж морж ирэх ч юм уу те ингээл бүр улам ингээл айхаа салгалаад бүр ингээд бас нэг тийм хүмүүс ингээ ажилладаг байхгүй. Тэгэхээр энэ бас тэрнтэй холбоотой юу гэж. Холбоотой. Холбоотой тий. Тий. Их мөнгө орж ирэх тусам тий тэр хүн одоо сая дахиад нөгөө блокууд дотор байна л та. Хариуцлага гэдэг зүйл тий. Энийгээ тэгэхээр мэтчлэн тайлах ёстой тий. Тайлахгүй бол их мөнгө орж ирэхгүй. Бас аюултай тий. Ирэхгүй. Ичдэг хүмүүс бол их мөнгөтэй болж чаддаггүй. Маш аюултай тий. Ичих хүн маш одоо ингээд өөрийгөө бариад байгаа юм чинь энэ хүмүүс яадаг вэ гэхээр хүний нүднээс далдуур, холуур, хойгуур нь л явах дуртай. Хамгийн гол нь энэ ичих мэдрэмжийг өөрчилж болдог тий багшаа тий. Энэ хамгийн гоё мэдээ би танд хэлмээр тий. Энэ ичих мэдрэмжээ өөрчлөөд та өөрийнхөө амжилт руу илүү сайхан мотивацтай явах боломж байгаа шүү гэж хэлмээр байгаа. За ингээд идэг хүмүүс байдаг ч нөгөө хамтран ажиллая хоёулаа тий. Тэнцүү ийм мөнгө гаргаад. Ийм санаа байна гэхэд их мөнгнөөс саяны нөгөө ирээдүйн их мөнгнөөс айдаг саяны хүмүүс яадаг вэ гэхээр чи түрүүлээд эхэлчих. Тэгээд дараа нь би ороод ирнэ гэж хэлдэг байхгүй юу? Аа, тийм хүмүүс байдаг шүү дээ. Тийм, тэгэхээр эхлүүлж байгаа нь чухал шүү дээ, тий. Тэр бизнес ч юм уу ажил болсны дараа тэрийг одоо яах юм те? Тэгэхээр энэ хүмүүс ямарваа нэгэн эрсдэл, шүүмжлэл, сэтгэлээр унах байдлаасаа л өөрсдийгөө хамгаалаад өрөвдөд байгаа байдал. За, өнөөдрийн маань яриа ер нь маш сонирхолтой явагдаж байна гэж би бол дүгнэж байна. Хүмүүс маань үзээсэй, өөрсдийнхөө мөнгөний блокийг ойлгоосой, а тэгээд амжилт мөнгийг бүтээгээсэй гэж би маш их хүсэж байна. Тэгэхээр мөнгөний блокийн 40 шинж тэмдэг шалтгаануудыг тэр үргэлжлүүлэн ярьсаар байна. За, одоо багшаа 12 дугаар шинж тэмдгийг ярья. За, энэ блок надад бас байсан. Гэхдээ энэ блокийг би тайлсан. За, мөнгөтэй болсон үедээ л өөрийгөө бүрэн дүүрэн болсон юм шигээр мэдэрдэг. Мөнгөтэй л болчвол аз жаргалтай болно гэж боддог, тэ? Мөнгөгүй болохоор хэн ч биш болсон юм шигээр ингэж хэцүүгээр мэдэрдэг. Гэнэ энэ блокийг та нар яриад өгч багш. Мөнгөтэй болсон үедээ гэхээр чинь нөгөө өөрийн үнэ цэн мөнгөн дээр тогтож байгаа, тий? Мөнгөтэй болсон үедээ л хүн аз жаргалтай, мөнгөгүй болсон үедээ сэтгэл нь ингээд хэн ч биш юм шиг өөрийгөө, тий? Бүх юм ингээд зогссон юм шиг, амьдрал ингээд зогсож байгаа юм шиг л ийм үнэ цэн тэнцүү мөнгө гэж хэлсэн шүү дээ та, тий? Тий. Энэ бол яг тэр мөн. Үнэ цэн хүний өөрийнхөө өөртөө хандж байгаа хандлага, өөрийнх нь үнэ цэн тэнцүү мөнгө байгаад байгаа байхгүй юу? Мөнгөтэй болж байгаа үедээ өөрийгөө хайрлаж хүндэлж яг хүний дайтай юм шиг. Оо, тийс гоё болсон юм шиг санагдаад л. Гоё болсон юм шиг л. Тэгснээ мөнгө нь багасаад ирэхээрээ хэн ч биш болоод байгаа юм шиг тий. Өө би ингээ арчаагүй марчаагүй гээд л өөрийгөө ингээ буруутгаад эхэлдэг. Тэгэхээр мөнгө тэнцүү үнэ цэн байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүмүүс яадаг вэ гэхээр маш том аюултай зүйл юу вэ гэхээр мөнгөний хойноос ингээд хэт гүйгээд байдаг. Тэ? Тэгээд фокус мөнгийг л олох ёстой гэдэг фокустай. Учраас арай л жижиг хараад байт юм бэл. Тий. Юмыг одоо ингээд мөнгө өөрөө аяандаа тэ би одоо хийж байгаа ажилдаа чанартай ингээ хандвал аяандаа орж ирэх ёстой зүйл штэ. Тий. Тэ. Тэгэхээр ингээ мөнгөндөө мөнгөгүй үедээ бол стресстэй л байж ядал ерөнхийдөө хэцүү байгаад идэг байхгүй. Тэгэхээр өөрийн потенциалыг ер нь бол маш их хязгаарладаг. Тэгээ өөрийн үнэ цэнтэй байдал, өөрийн цаг хугацаа, тэ өөрийн одоо амрах цаг, хүний өөрийнх нь тэ хөгжих цаг гэж байх ёстой шүү дээ. Гэр бүлтэй зарцуулах цаг. Энэ нь ерөөсөө ингэж эмх замбраагүй байцсан. Тархи дотор юу бодоод идэг вэ гэхээр мөнгө яаж олох вэ гээд уг нь олох бүрэн боломж нь байгаад идэг мөртлөө яаж олох вэ гээд өөрийнхөө нэг асуултын тэмдэг дээр ингээд гацаагаад өөрийгөө ингээд түгжээд хэцүү байдалд оруулаад идэг байхгүй юу. А тэгэнгүүт мөнгө орж ирэхээрээ жоохон түр зур тайвшраад амарч болж гин те. Тэр үедээ жоохон өөртөө амсхийгээл цаг гаргаж болж гин. Ийм л өөртөө нөгөө юу гэх үү одоо иймэрхүү л ингээ ханддаг. Яг надад байсан блок багшаа. Тэгээд би нэг тайлсан. Аа, тайлагдсаны дараа ямар болсон бэ гэхлээр нэг ийм юм болдог юм билээ. Энэ айгуу чухал юм билээ тэр. Хүн өөрийнхөө үнэ цэнийг мэдэрдэг юм билээ. Тийм. Би мөнгөнөөс илүү үнэ цэнтэй гэдгийг мэдэрдэг юм билээ. Хамгийн гоё нь. Тэгээд тэр нь ямар атмосферыг үүсгэдэг вэ гэхлээр би мөнгөгүй байсан ч гэсэн би маш үнэ цэнтэй. Мөнгөнөөс үнэ цэнтэй гээд ингээд хүн айгуу гоё тайван байж чаддаг юм байна. Тэгээд тэргүй би үнэ цэнтэй хөдөлмөрлөж чадна. Би мөнгийг олж чадна гэдэг нэг юм итгэл суунгуут магадгүй дараа дараагийнхаа бололцоог илүү олж хардаг юм би тэ. А тэгэхгүй би өмнө нь ямар байсан бэ гэхээр ингээл мөнгө олж байгаа гэл сандраал түгшээл те. Хэвээ мөнгө дуусчлаа одоо яах юм бэ их юм бэ гэл. Бараг хэн ч болсон юм шиг юм муухай мэдрэмж цаанаас нь төрөөд байдаг л айгуу хэцүү тий. Тэгэл ингээл түгшээд байгаа юм уу яагаад байгаа юм те. Мөнгөө л олохоороо нэг ингээд гоё болох гээд байдаг энэ тэр. Энэ чинь айгуу хүнийг муухай тийм хязгаарлагдмал болгох юм байл. Маш их хязгаарлагдмал болно. Энэ хүмүүс цаг хугацаа энэ хүмүүсийн цаг хугацаа нь айгуу хурдан өнгөрчдөг. Нэг тийм тий. Утгагүй ч юм шиг хурдан өнгөрчдөг. Энэ хүмүүс яг өөртөө амрах цагийг хэзээ өгөх гээд байгаа вэ гэхээр мөнгөтэй болсны дараа. Мөнгөтэй болохоороо л болохоороо. Тий, аз жаргалтай болно. Тэр үедээ л би өөр өөртөө анхаарч, өөрөө гоё хувцсыг тэр үедээ өмсөж, гоё амьдралыг тэр үедээ л эдлэнэ гээд боддог. Тэр нь хэзээ гэдэг нь тодорхойгүй. Яагаад гэвэл яг өнөөдөр өөртөө яаж хандж гин, ирээдүй чинь ямар яг тийм л тусгалтай байдаг. Яг өнөөдрийг би яаж амьдарч гин, ирээдүй яг л тийм л байдаг гэсэн үг. Би хэрвээ өнөөдөр түгшүүлдэхгүй амар амгалан үнэ цэнтэй тайван байвал ирээдүйд мөнгө бүтээх бүтээмжийг би өнөөдөр бий болгож идэг байхгүй юу? Хөрөнгө оруулах, өөрийгөө аяндаа хүний сэтгэл санаа тэр тогтун болчихоор чинь аяндаа тэр мөнгөний урсгал өмнө угаасаа ирдэг юм байл л дээ. Ирээдүйд ирэх мөнгөний урсгалыг эрүүлэх урсгалыг суурийг би өнөөдөр тайван байж ижил суурийг тавина шүү дээ тий. Өнөөдөр суурийг маш амгалан тайван тавиад ирээдүйд тэр мөнгө надад орж ирэх ёстой байхгүй. Гэтэл өнөөдөр ч тэр тайван байдал байхгүй яваад байгаа ямар ч суурийг бий болгоогүй хүн чинь ирээдүй нь яг л тийм л байгаа шүү дээ. Яг үнэ. Энэ дээр хүн нэг логикийг агуу ойлгох хэрэгтэй юм байна гэж би энэ ойлгосон энэ блогон дээр. Хүн аз жаргалтай байж ич мөнгө олдог болно, мөнгө олно гэж бодох хэрэгтэй. Түүнээс би мөнгөтэй болж ич би аз жаргалтай болно гэдэг бол буруу програм гэсэн шүү дээ. Тэгээ энэ бол яг ингээд хүн маш сайн ойлгоорой гэж би маш хүсэж байна. Яагаад гэхээр аз жаргалтай байж ич та илүү сайхан амьдралыг зохицуулах юм билээ. Хүн аз жаргалтай тайван байж ич л тархи маань аягүй сайн ажиллана, зөв шийдвэр гаргана. Дээрээс нь мөнгө өөрөө аз жаргалтай тайван хүнд тогтдог. Аз жаргалгүй тайван хүн яадаг вэ гэхээр ядарч олсон мөнгийг яадаг вэ гэхээр за нэг амраадах хийдэг нөгөөдхөө цацаал хаячих магадлалтай байхгүй юу? Тийм үстэй. За. За мөнгөтэй болохоор хүн хүн чанараа алддаг, мөнгөтэй болохоор хүн хамраа сөхдөг. Энэ хэзээ юм байсан юм бэ гэж боддог, олж хардаг хүмүүсийг мөнгөтэй хүмүүсийг харамч гэж боддог гэнэ. За энэ нөгөө нэг түрүүний юутай жоохон төстэй ч гэсэн яг сайн харах юм бол задарч байгаа юм. Ер нь яг нөгөө мөнгө хүн чанарыг аягүй холбож боддог. За тэгээд нөгөө нэг хамраа сөхчихнө гэж боддог мөнгөтэй болохоор. Тийм. Энэ бас нэг буруу итгэл үнэмшил яваад. Буруу итгэл үнэмшил шүү дээ. Одоо ингээд мөнгөтэй болсны дараа би ийм хамраа сөхсөн хүн чанаргүй муу хүн болчих вий дээ гэдэг ийм зүйл байна. Энэ нь бол програм далд ухамсарт. Далд ухамсар яаж хүлээж авдаг вэ гэхээр өө тэгвэл хамраа сөхсөн хүн чанаргүй муу хүн байлгаснаас ядуу сайн хүн бай гэдэг шийдвэр гаргах байхгүй юу хүн чинь. Тэр сонголтоо цаагаараа зөнгөөрөө хийгээд яваад идэг. Тэгээд мөнгөтэй хүмүүсийг ингээд үзэн ядаад байгаа юм чинь ингээд хүн чанаргүй болчлоо гээл те муулаал яваад идэг. Тэгэх тусам а энэ байдал чинь муу юм байна гээд өөрийнх нь тархинд өөрөө блок үүсгээд кодолж байгаа хүн өөрөө анзаардаггүй энэ тойрогтоо ингээ орчдөг байхгүй юу. Энэ байдлууд гаднаас орж ирдэг. Бар одоо гадны мэдээллийг бид нар шууд тусгаж авсан байдаг. Жишээлбэл те аав ээжийн яриа хандлага эсвэл үзсэн харсан зүйлээс бид нар дүгнэлт хийгээд тэрэн дээрээ бид нар өөрсдөө итгэцэн байдаг. Тархи өөрийнхөө тархийг өөрөө ингэж кодлоод эргээд миний амьдрал дээр их мөнгөтэй байх, амжилттай байх энэ нь хаагдмал болж орж ирдэг гэсэн үг. Одоо мөнгөний ирэх урсгалыг хаадаг блок байхгүй юу? Тэгээд энэ нөгөө нэг хүнд нь бас өөрт нь бас тэг болдог юм шиг байгаа. Би одоо мөнгөтэй болохоор харамч болчих юм. Мөнгөтэй болохоор би хамраа сөхчихье те. Мөнгөтэй болчихоороо би ингээд саагаад байх үедээ энэ тэр гээд бас нэг тийм энэ хүмүүсийн цаана юунаас айгаад байгаа вэ гэхээр мөнгөтэй болчихоор сая муу хүн болох гээд байна шүү дээ. Муу хүний хажууд үнэнч хүн байхгүй болчдөг шүү дээ. Муу хүний хажууд хайрлах хүн нь байхгүй болчдөг. Тэгэхээр цаагаараа ерөөсөө иймэрхүү л зүйлээс өөрийнхөө эргэн тойрны хүрээлэл дундаа тэг муу хүн дүр орохоос айгаад байгаа байхгүй юу. Яг үнэндээ та баян болоод мөнгөтэй болоод улам эргэн тойронд сайн сайхнаар нөлөөлж сайхныг түгээх боломж байгаа шүү дээ, тэ. Заавал яагаад тийм болох ёстой юм гэж тэ. Энэ бол буруу итгэл үнэмшил. Тэгээ энийг хүн засах ёстой юм байлээ. За, мөнгөний блокийн 14 дугаар шинж тэмдэг. Их мөнгө олохын тулд хүн өглөөнөөс орой хүртэл үхэн хатан зовж ажиллаж олох ёстой болдог гэдэг бодол. За энэ бол надад яг байсан. Тийм, за энийг багшаа тайлбарлаад өгөөч тий. Аа тэг ер нь бол энэ дээр би нэмээд нэг зүйлийг хэлмээр байна. Хүн хөдөлмөрлөж байх ёстой. Тэ хүн тууштай байх ёстой. Энэ бол. Бид нар угаасаа л юм бодит амьдрал, бодит ертөнц дотор байгаа юм чинь хөдөлж ижил, хөдөлмөрлөж ижил бид нар амьдарч байгаа. Чухал чадвар. Энэ бол маш чухал чадвар. А гэхдээ энэ өглөөнөөс орой хүртэл зовон байж иж мөнгө олж амьдрах ёстой. Зовж ижил мөнгө олно гэдэг итгэл үнэмшил өөрөө буруу байхгүй юу? Зовж мөнгө олно. Зовж мөнгө олно гэдэг чинь энэ далд ухамсрын түвшинд тэ энэ байдал маань мөнгө олох нь зовлон, мөнгө олох нь дарамт, мөнгө олох нь хэцүү учраас хийж байгаа хөдөлмөр болгон энэ хүний хувьд маш хэцүү болдог. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ хүмүүс яадаг вэ гэхээр нөгөө зүгээр л оффист сууж байгаа хүмүүс ч юм уу аягүй амархнаар мөнгө олж байгаа хүмүүсийг үнэхээр үзэн ядаад байдаг. Яагаад гэвэл эд нар шударга хөдөлмөрлөж амьдрахгүй байна гээд байдаг байхгүй юу. Нөгөө талаас хүн биш үү? Өнөөдөр зүгээр л утсаар ингээд ажлаа хийгээд маш их мөнгө олж байгаа хүмүүс байна, тий? За тэгээд уурхайд өглөөнөөс шөнө хүртэл ажиллаж байгаа хүмүүс байна. Тэгэхээр зовохгүйгээр ч олж ийн, зовж иж л бас олж ийн, тий? Янз Энэ бол тухайн хүний өөрийнх нь сонголт байгаад байна, тий? Тэгэхээр яагаад заавал зовж иж л олох ёстой юм? Аз жаргалтай богино хугацаанд бүтээлт үр бүтээлтэй ажиллаад мөнгийг их болох боломж бол байгаа байхгүй юу? Бүрэн боломж байдаг юм лээ. За энэ блок надад байсан, тэг би энэ блок бас тайлсан. Тэг өмнөх дугаар дээр ч гэсэн би ярьж ирсэн л та. Би ч өөрөө нөгөө гадаадад бас хүнд хүчээр ажил хийж үзчихсэн хүн болохоор ямар сайндаа Монголдоо ирээд аягүй өөр аргаар мөнгө олсон чинь нэг хэсэг аягүй хэцүү итгэмээргүй санагдаад байсан л та. Тэгээд энэ блок ч ер нь их хэцүү юм байлээ. Яг нэг хүнд суучихаараа яг тэр дагуу яваад байдаг. Тэг тэрний дагуу яа. Яг тэр дагуу л яваад байдаг. Тэг мөнгийг ерөөсөө хаанч очил юу хийсэн тийм зовоод олоод байдаг. Хөдөлмөрлөж ядарч иж л олох ёстой. Тэгэнгүүт яг тайлчингууд хамгийн сонин нь надад өөр дээр ажиллагдсан зүйл бол яг эсрэгээрээ болж ирдэг юм билээ. Аз жаргалтайгаар мөнгө олоод байдаг те хөгжилтэйгээр. Яг сонин энэ надад их сонин санагддаг л дээ. Ер нь яг энэ өнцөг нь бас ярихад бас хэцүү л дээ. Яг ингээд блок нь өөрчлөгдчихөөр яг тэр дагуу хандлага өөрчлөгдөд ингээд яг тэр дагуу ингээд хувь тавилангийн зураас өөрчлөгдөв. Ингээд өөрчлөгдсөн юм шиг болчтой. Тэр л их сонин тий. Ер нь тэрийг та бүхэн бас бодоосай л гэж хүсэж байна. тий одоо ингээд блок чинь зовж олох ёстой мөнгийг гэдэг зүйл чинь зовж олох ёстой гэдэг өнцөг ямар байна? Яг тэр тавилангаар яваад идэм билээ хамгийн Яг тэрүүгээрээ ядраад л яваад. Яг нэг тийм газарт оччихно. Тийм зовж олж мөнгө олдог газараа өөрөө яваад очино. Айгуу сонин. Яаж явж байгаас ч тэгч тийм те. Нэг тийм нэг юм яг тэр блок ч өөрөө бидний ингээд нэг тэр хувь тавилан нь байд юм байл л дээ. Тийм шүү дээ бидний сонголт, бидний шийдвэр байхгүй юу? Айгуу хэцүү. За мөнгөний блокийн 15 дугаар шинж тэмдэг гинэ. Баян тансаг амьдрал хэзээ ч үзэхгүй юм шиг мэдрэх. Нэг тийм илүү надаас илүү ур чадвартай, супер ухаантай хүмүүс л тийм юм. Энэ бол хувь заяаны тийм хүмүүс биш үү? Хэтэрхий нөгөө ингээд өөрсдийгөө хэтэрхий супер хүмүүстэйгээ харьцуулаад байдаг байхгүй юу? Хэтэрхий супер гэдэг нь яг. Тэ тэр хүмүүс модууд нөгөө бүр тэ Elon Musk цаас гэдэг. Тэ Elon Musk ч юм уу тийм хүмүүстэйгээ харьцуулаад тэгснээ хэзээ ч ийм амьдрал үзэхгүй юм шиг шууд өөрийгөө унгаадаг тэ. Тэгэхээр тэр хүнийг заавал бид нар ингээд давтах албагүй шүү дээ. Хүн болгон өөр өөрийнхөө потенциал, чанар, чадвар, давуу тал байдаг байхгүй юу? Тэрийгээ бид нар ашиглаж чадахгүй байгаа шалтгаан нь ерөөсөө энэ мөнгөний блокууд байгаа. Блокоо тайлчаад яг чи өөрийнхөө мөн чанараараа дотоод тэр хүч потенциал генээр дамжиж ирсэн сайхан чанаруудыг ашиглаад ирэхээр амьдрал үнэхээр төсөөлөмжгүй тийм сайн сайхан зүйл болдог байхгүй юу? Магадгүй тэр харьцуулаад байгаа хүмүүсээсээ илүү үр дүнтэй чанартай амьдралыг амьдарч болно шүү дээ, тий. Заавал яг тэдэн шиг байх албагүй шүү дээ. Болно, тий. Тэгэхээр бид нар боломжгүй гэдэг зүйлийг ингээ итгэцэн байдаг. Энэ нэг баян тансаг амьдрал чинь тусгай хувь заяатай хүмүүс эдлэх ёстой юм шиг энэндээ итгэчихдэг байхгүй юу? Үгүй тийм биш юм билээ. Энэ бол тийм биш. Энэ блокгүй хүмүүс шүү дээ. Өөрийн потенциалаа ашиглаад яг урагшлах юм бол бүтээх одоо бүтээмжтэй, бүтээлтэй байдал нь илүү эрс ингээ нэмэгдээд урагшилдаг. Ерөөсөө л би нэг өмнөх подкастн дээр ч ярьж ирсэн нэг тийм ухаан хурдан хөдлөх мөдлөхтэй биш, яг далд ухамсар нь маш сайн тийм. Хүчирхэг байх хэрэгтэй юм гэдгийг би аягүй сайн ойлгоод байгаа сүүлийн. Блок тайлагдсаны дараа ерөөсөө тархи маань. Тийм. Түүнээс биш нэг тийм тусдаа хүмүүс ч юм уу те нэг тийм баян тансаг хувь тавилан мавилан биш юм байлээ. Ер нь хувь тавилан гэдэг бол яг тэр энэ далд ухамсартай маш холбоотой л зүйл юм. Тэгээ би бас нэг зүйлийг анхааруулж хэлмээр байна. Хүмүүс өөрийнхөө хэд одоо ингээд уншиж байгаа байх те сая бичээд байгаа байх. Блокууд байвал энэ блокоо тайлах ёстой. Зарим хүмүүс ингэдэг байхгүй. Аа за manifest хийх ёстой юм байна. Affirmation-ээр хүмүүс ингээд явж байгаа юм байна. За дээрэс нь хөдөлмөрлөх ёстой юм байна гэж чинь те. Гэхдээ маш их блоктой байх юм бол энэ бол хүнийг шантраадаг. Яагаад гэвэл тий биелэгдэшгүй юм шиг санагдаад хүн шантарч урам нь хугарч эхэлдэг. Тэгэхээр хамгийн номер 1 блокоо тайлах ёстой байхгүй. Хамгийн чухал нь блокоо тайлах. Хамгийн чухал нь блокоо тайлах ёстой. Тэгэхгүй бол ингээд нөгөө эргэлдээд нөгөө хуучин байдал цикл эргэлдээд хуучин байдалдаа бах байдгаараа л ингээд унаад байдаг. Эргээд. Эргээл ороод ирдэг тий. Одоо мөнгөний блокийн 16 дугаар шинж тэмдэг. За, эрсдэлтэй шийдвэр гаргах нь аюултай. Хурц шийдэмгий шийдлүүд гаргах орон зайд орох нь хэтэрхий хэцүү. Эрсдэлтэй ер нь шийдвэр гаргавал бүх мөнгө алдна гэдэг айдас байдаг бол далд ухамсарын нэг төрлийн блок. За, энэ бол надад бол байдаггүй. Ямар нэгэн шаардлагатай үед бол шийдвэр гаргахыг би яг зөв гэж боддог. За, мэдээж хэрэг иймэрхүү блоктой хүмүүс бас байгаа тий. Та энийг тайлбарлаад өгөөч биш. Тэр эрсдэлтэй шийдвэр гаргах нь ингээд аюултай гэж байгаа хүмүүс чинь тий энэ хүмүүсийн нөгөө блок нь юу вэ гэхээр дотроо хийж бүтээх хүсэл байдаг хүмүүс. Хийж бүтээх хүсэл нь байдаг гэсэн. Хүсэл нь байдаг. Тий боломж нь байдаг тий. А гэхдээ шийдвэр гаргаж чадахгүй яг энэ дээр гацдаг байхгүй юу. Тэгэхээр яадаг вэ гэхээр байгаа зүйлээ алдах вий дээ гэдэг айдас байхгүй юу. Байгаа зүйлээ алдах вий дээ, нэр хүндээ алдах вий дээ, хэн ч биш болох вий дээ гэдэг айдас. Тэгэхээр энэ хүмүүст ингээд өнгөрсөн амьдралын ийм траума байдаг. Тэгэхээр тархинд юу байгаа вэ гэхээр далд ухамсар одоо өөрийгөө тийм хэцүү байдалд орохоос хамгаалж байгаа энэ чинь блок байгаа байхгүй юу? Хамгаалах хариу урвал. Тэр багадаа авсан ерөнхийдөө ямар хуу трауманаас ер нь үүдэлтэй яг уу ийм багадаа ингээд алдаа хийхээс айх айдастай хүмүүс шүү дээ тий. Багадаа ингээд алдчихснасаа болоод загнуулах, зодуулах, шүүмжлүүлэх тийм одоо тархинд тийм юу байгаа гэсэн үг. Ой санамж дотор тийм траума байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ хүмүүс ингээд хэтэрхий ингээд эргэлздэг тий хүн хүнээс асуугаад яваад байдаг. Ирээдүйн ингээ гаргах ёстой шийдвэрт өөрийн дотоод тэр хүсэлд эргэлзээд байдаг тий. Энэ зүйлийг би хийчихвэл алдчих вий дээ гэдэг. Яг үнэндээ шүү дээ хүн өөрийнхөө мэдрэмж яг тэр хүсэл дээр төвлөрөх юм бол тархи бол тайван байвал зөв шийдвэр гаргаж чаддаг. Тий. Яагаад гэвэл тэрийг бүтээх ёстой потенциал танд бол байгаа учраас ийм санаанууд орж ирээд байдаг байхгүй юу? Аа зөв зөв. Боломж нь угаасаа потенциал байгаа байдаг. Тэгэхээр блоконд л тээглэгдээд байна тий. Блокон дээр тээглэгдээд. Тэр блокийг тайлж иж урагшлах ёстой. Ихэнх хүмүүс энэ сайхан хийх ёстой зүйлээ хийж чадахгүй одоо ингээд дарчдаг байхгүй юу? Тэгээ нэг цикл дотор яваад байдаг. Сэтгэл дундуур болчдөг гацаад. Тэгэхээр энэ блокоо та заавал тайлах ёстой юм шүү. Хэрвээ танд байгаа бол. За, яриа бол маш сонирхолтой болж байна. Тэгээ тодорхой хэмжээний бас их 40 асуулт байгаа шүү дээ багшаа. Тэгэхээр хоёулаа магадгүй хоёр хувааж ярих ёстой юм шиг байна тий. Part 1, part 2 гэх тий. Өнөөдрийн хувьд хоёулаа 20 20 дугаар асуулт хүртэл ер нь. За 20 дугаар блок хүртэл явчих гэж бодож байна. За, тэгээд мөнгөний блокийн шинж тэмдгийн 17 дугаар шинж тэмдэг. За, ард иргэд худалдан авах чадваргүй. Нийгэм эдийн засаг мөнгөгүй. Улс орон болохгүй байгаа гэдэг ойлголт далд ухамсарт байх юм бол мөнгө олох том блок байна гэсэн үг гэж. Тий, одоо ингээд мөнгө олох, мөнгөний эрх урсгалыг хаасан блок шүү дээ, тий. Тийм, энэ аягүй олон хүнд байдаг шүү. Олон хүнд. Миний бүр таньдаг хүнд яг энэ байсан. Аа. Тэгэхээр энэ хүмүүс шүү дээ өөрсдөө үйлдэл авъя, хий гэхэд нөгөө талаас миний хийсэн зүйлийг хүмүүс авах уу гэдэг итгэл байхгүй гэхээр дотоод ингээд өөрийнх нь итгэл үнэ цэн мөн аливаа зүйлийг даван туулан гарах чадварт эргэлзэж байна. Тийм. Мотивацанд аягүй сөрөгтэй энэ бол ер нь энэ мотивацанд аягүй муугаар нөлөөлнө. Тэгэхээр энэ хүмүүс болохоор далд ухамсрын түвшинд тий болгоомжтой бай. Ер нь бол тий иймэрхүү л өөр өөрийгөө хамгаалсан програм байхгүй юу? Тийм аягүй сөргөөр хараад явдаг юм л. Одоо ингээд миний таньдаг хүн жишээ нь байгаа юм. Тэгээ би яг энэ дээр багш нэг жоохон тайлбар хийчмээр санагдаад байгаа. Яагаад гэхээр хүн ер нь ингэж ерөөсө бодож болохгүй юм билээ. Яагаад тэгж хэлж ийм гэхээр хорвоо ер нь энэ эдийн засгийн хямрал мямрал чинь илүү нэг тийм хөөсрөхөл зүйл юм билээ. Түүнээс биш аль ч цаг үед тий байгаль дэлхийн байгаа цаг үед нөгөө нэг нийгэм явагдаж л байна. Арилжаа 8, худалдаа, бизнес явагдаж л байна. Одоо Монгол болохгүй байна мэн гэл ингээл гадаад амар ярьдаг байхгүй. Монгол бараг сүйрч байгаа юм шиг ярьж шин. А гэтэл яг ингээд ирээд үзэнгүүт Монгол бизнес явагдаж байна. Хүмүүсийн тэ амьдрал тэлж байна. Унаа машин, байр, орон сууц гэл тэ маш сайхан юм эдэлж хэрэглээд ингээд ямар ч ялгаагүй явж байгаа байхгүй. Юмны үнэ нэмэгдэж байна л гээд байдаг. Зарагдаж байна. Гэтэ зарагдж л байдаг. Тэгэл эдийн засаг гэдэг чинь ерөөсөө сүйрдэг зүйл ерөөсөн биш юм билээ. Түр болж зогсох гэдэг чинь боломжгүй. Боломжгүй юм байдаг. Хэзээ ч бүр ингээд дайн тулаан тэ дэлхийн дайн болж байсан ч нөгөө арилжаа 8 бизнес худалдаа явагдаж л байдаг. Тийм болохоор тэр одоо ингэх гээд байна гэж ерөөсөө бодож болохгүй юм лээ. Тэгэхээр зүгээр урдахаа хараад өөрийнхөө юмыг сайхан эр зоригтой хийх ёстой юм билээ. Энэ хүмүүс нь шүү дээ. Надад орж ирнэ гэдэгт итгэдэггүй хүмүүс байхгүй юу? Надад сайн сайхан орж ирнэ. Би сайхан амьдарна гэдэгт итгэдэггүй. Хэтэрхий ингээд нийгэм оршихуй ертөнцөөс өөрийгөө хамгаалсан, тусгаарласан. Одоо энэ миний энэ үггүй бол юу вэ гэхээр боломжгүй өнцгөөс хараад ингэсэн үг юмыг. Тэгэхдээ яг үнэндээ бодит байдал дээр бүх зүйл боломжтой байгаа. Өөрийгөө аягүй олон юмас тусгаарладаг хүн гэсэн үг тий. Тийм. Яг. Яг нэг тийм шинж ажиллагдаад байдаг шүү. Бусдаас өөрийгөө тусгаарлал байдаг хүмүүс нэг ийм юм суучихсан байдаг. Тэгээ энийгээ засаасай гэж бодож байна. Тий, энэ хүмүүс. Тийм. Ерөөсөө би бүр тэр эдийн засгийг ялангуяа ингээд сонирхоод үзэхээр бүр одоо нэг газарт ногоо тарилаа ургахгүй те ус уух гэсэн чинь ус байхгүй болсон үед л сүйрэл явагдана гэсэн ш. Тэр дайн ямар ч болсон тэр худалдаа 8 бизнес бүх юм явагдаж л байдаг юм билээ. Хүн төрөлхтний үеийн үеийн түүхэнд тийм. Бүх юм явагдаар явагдаж л байдаг ерөөсөө. Зогсно гэж ойлголт байдаггүй. Тийм болохоор өөртөө итгэлтэй ажил үүс бизнесээ хүн ер нь хийж явах хэрэгтэй юм билээ. Тийм. Тэгэхээр энэ блокийг бол тайлах хэрэгтэй блок. За мөнгөний блокийн 18 дугаар шинж тэмдэг. Би их мөнгө олох тусам ар гэртээ цав заваа гаргаж чадахаа болино. Цаг завгүй болно те. Эрүүл мэндээ алдна их мөнгөтэй болох тусам гэдэг блок гэнэ. Таны нэг тайлбарлаад. Тэгэхээр их мөнгө олох тусам тий өөртөө гаргах цаг хугацаа, гэр бүлдээ гаргах цаг хугацаа багасна гэж одоо итгээд байгаа итгэл байхгүй юу энэ. Тэгэхээр өөртөө гаргах цаг хугацаа, гэр бүлдээ гаргах цаг хугацаа багасхаасаа айгаад орлого нь нэмэгддэггүй тохиолдол байдаг. Тэгэхээр далд ухамсрын түвшинд юу вэ гэхээр одоо маш их завгүй болох, их хариуцлага оногдох гэх мэтчлэн тий. Гэр бүлдээ одоо харилцааны түвшинд асуудал үүсэх гэх мэтчлэн ийм байдлаас л болгоомжилж гин. Одоо гэр бүлийн хувийн амьдралын тэнцвэрт байдал алдагдахаас айж гин. За мөнгөний блокийн 19 дугаар шинж тэмдэг гээд явчих. Манайхаас сайн бичээд чеклээд яваарай. Хүсвэл бичлэгээ ухрааж хойшлуулаад те аль аль блокууд нь байна ингээд бүгдийг тайлбарлаад яваарай гэж хараад ингээд чеклээ яваасай гэж хүсэж байна. Тэгээд тэрийг бүгдийг чеклж байгаад тайлж болдог шүү. Тэр арга техникийг нэг заачих юм бол те бүгдийг тайлж болдог байгаа. За 19 дугаар шинж тэмдэг. Бүтэлгүйтлэл шүүмжлэлээс хэт их айдаг. Алдаанаас айдаг. Жоохон алдаанаас маш том стресс авдаг бол. Жоохон алдаанаас ер нь их стресс авдаг хүмүүс бас байдаг л даа тий. Энэ блокийг тайлбарлаад өгөөч. Энэ хүмүүс бол аягүй их нөгөө траума өндөртэй хүмүүс байдаг. Траума өндөртэй. Тий, траума аягүй ихтэй. Ихтэй. Шүүмжлүүлж ийсэн тий. Бага багадаа үгүйсгэгдэж ийсэн. Дандаа нөгөө хийж ийсэн үйлдэл болгон дээр алдааг нь одоо аав ээж нь ихэвчлэн ярьж байсан ийм дурсамжуудтай байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ хүмүүст одоо тэрийг хийчихвэл тийм болчих вий, энийг хийчихвэл ийм болчих вий гэдэг хэтэрхий юм болгоомжлол байдаг учраас угаасаа мөнгөний блоктой байдаг. Энэ бол маш том мөнгөний блок тий. Тийм. Наа чи. А яагаад гэхээр алдаж чаддаггүй хүн бол бүр ямар ч үйлдэл хийх боломжгүй болгодог аюултай блок байхгүй юу энэ чинь. Хүнийг аюул их хязгаарлана. Энэнээсээ болоод нь штэ. Өөрөө ямар ч үйлдэл хийхгүй хийж өөрийгөө өөрөө яг хязгаарлаад байна. Энэнээсээ болоод эцэст нь хүний ингээд цаг хугацаа нь яваад байгаа штэ. Алтан боломжтой цаг хугацаа энэ яваад энэ эргээд өөрийгөө хэн ч биш юм байна гэдэг мэдрэмж хоосон байдлуудаар ингээд гутралд орох ийм том эрсдэлд оруулдаг блок байхгүй юу? Ялангуяа манайх мэдж байгаа, ялангуяа одоо нөгөө амжилтын тухай, мөнгөний тухай ярьж байгаа хүмүүс энийг маш их ярьдаг шүү дээ. Алдахаас битгий тий. Алдаа бол дараагийн түвшинд гарах бараг тий. Чиний суралцах нэг зүүчнэ гэдэг айгүй хэлдэг. Тэгээд жоохон алдаанаас их стресс аваад идэх хүмүүс бол яалт ч гацсан байдаг л даа тий. Тэгэхээр энэ блокоо засаасай гэж би одоо хүсэж байна. За, мөнгөний блокийн 20 дугаар шинж тэмдэг. Хэрвээ би их мөнгөтэй болчихвол хүмүүсийн хар цагаан хэл ам тусна. Зарим хүмүүс надад атаархна, зарим нь уурлна. Ямар нэгэн муу юм ирэх вий гэдэг тийм. За, энэ бол тодорхой хэмжээнд надад байдаг. Энэ блок бол ерөөсөө мөнгө тогтоодоггүй блок байхгүй. Энэ бас эвгүй блок. Энэ айгүй олон хүнд байдаг. Тийм. Таны тайлбарлаад өгч тийм. Тийм. Одоо энэ байдал чинь гаднаасаа шууд орж ирсэн блок гэдэг. Өөрөө травмагаар ч юм уу өөртөө одоо кодлж програмчилсан зүйл биш. Энэ бол хэн нэгний үзэл бодол, мэдээлэл, аав ээж тэ хэн нэгний харах өнцөг, хэн нэгний айдсыг би өөртөө хуулбарлаад суулгачихсан гэсэн үг. Магадгүй миний ээж бол хар цагаан хэл ам гэж айгүй их ярьдаг, болгоомжилдог бол би яг тэрийг хуулбарлаад авчдаг байхгүй юу? Тийм. Хар цагаан хэл ам тусчвал юу болох вэ гэхээр би ингээд эргээд өвдөд, өвдөх юм бол хэн ч биш болоод тэгээд нөгөө мөнгө юу вэ надад мөнгө олох биш надад гай болох гээд байгаа учраас ер нь бол тэрнээсээ хамгаалаад мөнгө тогтоодоггүй байхгүй юу? Одоо ингээд энэ тодорхой хэмжээнд надад байдаг байхгүй. Яагаад гэвэл би ингээд нэг гоё юм авчих ихээр ястал нэг юм хар цагаан хэл ам үрж гэж байгаа юм шиг. Ууд идэг тийм. Машиныг бүр хос хосоор нь аа бүр өстө бүр хэдэн арваар лам зарим нь авч байгаа тийм. Тийм тэгж байгаа хүмүүс яагаад хэл ам тусахгүй байгаа даа. Энэ бол зүгээр л миний итгэл үнэмшил байхгүй юу? Миний л тархин доторх мэдээлэл байхгүй. Мань мэт нэг жоохон юм авахгүй л барай. Хар цагаан хэл ам болчих вий гээл те. Хүн татаарчих вий гээл. Олон бизнесмен олон сүлжээ дэлгүүртэй хүмүүс яаж юм тийм биз дээ. Тэр хүмүүс яагаад хар цагаан хэл ам тусахгүй. Бүр улам гоё болоод яваад идэг тийм. Би нэг ганцхан байшин аваад ганцхан машин авахад яагаад надад цагаан хар хэл ам нэг аймар атаархал энэ тэр болчих вэ гэдэг. Энэ блок надад тодорхой хэмжээнд яг байгаа. Би энийг бас тайл арай амжаагүй байгаа. Энийг яг тайлнаа. Тий. За тэгээд ингээд миний бодлоор энэ эдэн чинь нөгөө ингээд олон жил ингээд удамшаад ирсэн зүйл шүү дээ тий. Хүнийг ингээд ээлдэг даруухан байх гээд тэгээд исэн юм болов мэдэхгүй яагаад ийм соёл байдаг энэ жоохон нэг сонин юм байна тий. Тэг одоо ингээд ард иргэдийн дунд ийм үзэл байдаг шүү дээ. Байдаг. Ер нь ингээд нэг хүндэр тусгаад тэнгүүд нээрээ л бодонгуут зарим нь өстө нэр машиныг хос хосоор болоод сайхан эдлээл тий. Ямар ч асуудалгүй явж байгаа хүмүүс байгаа л байдаг. Гэтэл ингээд өөр дээр зарим юм хүндээ тусгацсны нэг шинж тэмдэг яваад байгаа юм л да тий. За тэгэхээр багш өнөөдөр мөнгөний блокийн 40 шинж тэмдгийн 20 хүртэл ярьчлаа. Дахиад цаана 20 шинж тэмдэг үлдсэн. Тэгээд нэвтрүүлгийн цаг бас болцсон байгаа болохоор өнөөдөр ингээд 20 хүртэл явчих. Part 1 явчих. Үргэлжлүүлээд бид хоёр бас удахгүй багштайгаа part 2 гээд явах болно. Тэгээд яагаад багшаа багшаа гээд яриад байгаа хүмүүс бас гайхаж магадгүй би өмнөх юм дээр хэлсэн байгаа. Багшийнхаа мөнгөний блок тайлах сургалтанд суугаад би ингээд төгссөн байгаа. Тэгээд маш сайхан сэтгэлтэй маш олон блокоо тайлаад явж байгаа. Одоо хүртэл тайлах блокууд байгаа. За тэгээд одоо бас дотоод гэрэл сургалтанд дөнгөж суугаад эхлүүлсэн явж байгаа. Тэгээд за тэг өнөөдөр хүртэл энэ мөч хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Удахгүй part 2-ыг оруулах болно. Тэгээд мэдээж хэрэг хэсэг хэсгээс нь reel үүд болоод оруулна. Та бүхэн сонирхоорой. Тэгээд өөрийнхөө блокийг тайлаарай гэж хэлмээр байна.